Гадаад удаад ихэлсэн. Тим учраас залуучууд маань дугуй скутер болон цахилгаан мотоцикл ундаг уу ирсэн байгаа. Тэгээд мэдээж энийг хаанаас оновчтойгоор хултаж авах уу, хаанаас хамгийн сайныг нь хултаж авах уу гэдэг юм чухал үе гарч байгаа учраас яг энэ төвчрөнд дунд цаг зав бити өрөөрээ simple application marketplace цэс рүү ороод за та бүхэн marketplace хийсэн дээрээс энэ дулаан үед хэрэгэлдэг энэ скутер ундаг дугуй цахилгаан мотоцикл авах боломжтой байгаа. Харин нөхцөлүүд нь ямар лээ? Остой гоё. Аим гоё нөхцөл. За тасархай нөхцөлтэй. 3 сар хүртэл хүүгүү. За. 3 сар хүртэл хүүгүү. За. Тэгэд 20 сая хүртлэх. За. Хамгийн гол тий. За. Одоо скутер дугуй муучод энэ асуудал болсон шүү дээ. Тэгээд чи нөгөө 4 удаа нөгөө хуваарь төлж болно 6 удаа. За. Тийм ээ? За. Тий. Би нэг айгуу сайн мэднэ яах вэ? За. Олон дахь хараа багдаа хуулдаг гэсэн хүмүүс учраас ганц уушаал болчихдог байхгүй тий. Тэг хамгийн гол нөгөө яаж ихэр чи сайн хэллээ тий дулаа ууд хэглдэг гэж жоохон тийм нэг ямар ч утгагүй юугүй. Хуулаараа манай бас үйл хүйтэн цаг дугуй нь юу 20 төлж байгаа. Одоо нэг би тэгж хэлээгүй нэг ярих нь гоё. Одоо 100 цаг ирж байна. Гоё явж байна шүү дээ. Монгол улсад бид нар амьдарч байна. Монгол хэлээр ярьж байна те. 100 цаг ирж байна те. Тэгээ одоо нэг эрүүл мэндэ бол бүх юмаа ботсон ч юм те. Тэгээ машин гацаад хөдөл ямар байгаа вэ те. Ер нь бол дугуй унах бол ер нь хамгийн тийм ер нь Монгол Улаанбаатар нь best одоо тийм solution болчихлоо шүү дээ. Яг үнэндээ хамаагүй хурдан ажилт очно. Хамаагүй хурдан яа н эрүүл мэндэд ашигтай. Бүх төрлөөр тэгэхээр нөгөө яалч сүлийн хэдэн жилүүд би анзаараад байхад ер нь нэг сүлийн нэг 3-4 жил ер нь за 5 жил бол энэ дууны хэрэглэл угсан маш их хэссэн. За ямар хурд яар тэгээд за юм за тэгээд яг энэ жоохон төвчлөө ярьж байна. Шууд тэр үнтэй дуу яг одоо яарэ зөв би зөв яг одоо зөв яаж чаш одоо дуу ахвал тийм амтхан биш. Үнтэй шүү дээ. Үнтэй байхгүй. Гой дуу авыг бол ер нь чанартайг нь сонгох. Хамгийн чанартай дууг сонгох гэхдээ насны унахгүй дуу чинь чанартай байна. Үнэн шүү дээ. А тэгсэн чи яг тийм дуу авыг гэвэл амар үнтэй байхгүй яг тийм дугуй сонгоё гэвэл. Тэгээ амар үнтэй гэдэг нь чиний хувьд хэд вэ? Бидний хувьд хэд вэ? Аа го. Бидний ард хэрэг гэдэг юм. Чиний гэсэн байхгүй л да. Ер нь нэг үнтэй дугуй бол одоо яг одоо нэг үндснэг 3 трек Canon дээр юу гэдэг нэг Giant гэх 3 нэг юу шүү дээ. Эндэр ч юм бол үнтэй шүү дээ. За нэг 5 6 сая. Пөөх тийм үү. Тэгээ дугуй авна даа. Гэхдээ хамгийн гоё нь авал. Гэхдээ нөгөө нэг авал гэхдээ нөгөө банк эвдрээд тахгүй. Нөгөө харамч хүн хэдүүл нэг гэдэг үлээ тэ. Нэг сарын авчвал. Тэгэхэд одоо яг simple одоо энэ бол хамгийн гоё гэж бодчих шүү дээ. Оо манай хариулах ирсэн юм. За Монгол улсын гавьч үчигч нар болохоор бичсэн байна. За simple application үйлчлүүлэлээр 72 цагийн дотор та бүхэнд хөргөлтөөр marketplace-с сургаад өгсөн. За simple. За хаа дуусчлаа та. За болон бол гахаа суу. За ахын шүү. Ахаа суу. За тэгээд нөгөө Монгол улсын гавьч үчигч нар та бүхэн одоо хаглоохыг бол хэлүүлээд хэрэггүй байхаа тэр өвмнүүд энэ тэгээд маш хүндэтгэлээ зочин өнөөдөр бажи ялт болгоод ирж байгаа. Тэгээд ах бол өнөөдөр бол балаг ин авна. Бүх паянгад илгэн гэсэн яг үү. Тэгээд тийм баггүй багаж таха. За юуны өмнө хоёр дүүд өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээд байр чинь нэвтрүүлэх торог надад суусан бүгд орсон юм шүү. Орц одоо ерөөсө орж явна. Ер нь орж явна. Орж явна. Ороод явна. А тийм ээ тийм хүмүүс байгаа л бахал. А тэгээ нэг ороог хүмүүсүүд нь гавьж өччих орчлоо шүү гэдэг хэлмээрээ. Монгол гавьж өччих ирсэн ма тэгээ бот ороо бусна гэж хэлмээрээ. Би ямар сайндаа ирэх 7 хоногт нэг хүнийг загнаад оруулж байгаа. Аглуу хорж явах ч юм уу одоо орохгүй хинбэ гэд. Танаар одоо нэг дүр байна. А зөө зөө. За тэгээ аглуухыг бол бид бас түрүү жилийн зуннаас өөр уржсэн эхэлжсэн. Тэгээд яг нэг бас ах бас нэг бас зангараг байна аа байлгүй яг хөө тий. Жил гуйлах. Жил бас гуйлах зангараг байлгүй яг хөө. Аазуучийн нэгтрүүлэгт 15 жил явах юм да. Тэгээд арай ихний хоёр дахь жил дээр аваад ирлээ шүү. Тэгвэл бас 40 дөнгөж гарчаад орсон зүгээр юм байна тий. Тий, тий, зүг зүг зүг. 50 гарчаад орох бас 15 гэр чи. Тий, тэгээд тарийг нөгөө рейтинг гэрэл яг бас яг ингээл ихнийхээ яг ингэ явж байгаа л та тий. За, таны уран бүтээл ойрд өндрөө ойрд ер нь их завгүй байгаа гэх шиг байна тий. Аа яг тэгэл завгүйч байхдаа сүүлийн нэг 2 жил гарсан бас нэг ковид мовид гэл ганц бич биш бүгд л одоо бүхэл бизнес шоу бизнес урлаг одоо бүхэл юм зогслоо шүү дээ. Олимп төрлүүд үзэгчгүй боллоо шүү дээ тийм. Ари ярьж байсаар нөгөө коронавигийн үеэр бүгд мяарсан аглах л мяарах үгээ тэгдэм билээ бодлоо. Хур хураасан юм байна уу? Хор хөрөнгөтэй юу? Хор ингээ юм байна уу гэхдээ хэрэм шиг нэг самар байна аа гэж хөө. Нэг байгаад ийм юм. Гэтэл одоо яг л бус тагаа ажилгүй ажилхан тэгэл хажуугаар нас энэ ковидын дундуурч бас хид хидэн контент хийлээ. Бас зүгээр байгаагүй байгаа. Тэгэл. Тэгэл контент. Манайхаас урд нь сая юу контентийг бол нэлээ хийж сурч авчих шиг шүү. Тийш үү.
цагаан сар, шинэ жил, наадам, наадам бүгдлээ тий. Тэгэл IPTV-д авч л өгч шүү дээ. Тий. Тэгэл одоо энэ IPTV чим бас сайн үзэл. Сайн үзлээ шүү хүмүүс гэрээс гарахгүй. Тэгээ одоо хүүхдүүдээ кино чадд байхгүй юм чи тэрийг л түрээсэлж авч өгч. Тэр нь бас биднэрт бас боо юм болж тий. Тэгээ бид битгийл одоо манай IPTV битгийл Netflix чим бүр урд хонжид байгаагүй юм жил. Одоо тэр нөгөө нэг хэрэглэн ингээд тогтцоод энэ пандемик дууссан гэсэн ингээд үржлээ яваад шүү дээ. Тэгээ тэр нь буухгүй тийм ингээд үлдчихлээ тийм. Тэр чинь гоё тийм автоматар гоё юу ч бэлгэдэхгүй сард ингээд ахаад хайдаг тийм гоё сайхан. Би чинь бас зүгээр байгаагүй сая намар нэг ёстой нөгөө Аз руу аялсан анхны биш э Европ руу аялсан Азийн анхны хүн боллоо шүү дээ. Би нэг намар яваад ирсэн шүү дээ. Ковид одоо ковид үеэр юм уу? Тийштэй намар хөвсөн сар. Гэнэ дуусаг үстэй. Тэгээ нөгөө анхны юу гэсэн энэгээр дайлимд бас Унгрын маань виз гараад. Тэгээ тийшээ яваад нэг ах нь бас аяллалын нэвтрүүлэгтэй болж байгаа. Оо за за за. Аглуугийн аяллалын цаг гээд. Оо за за. Тэгээд бусдынхаа тийм юу руу орох талх малх руу орох юм уу? Ганхоо маань хэдэлсэн байгаа салбарыг үгүй ганхоох манхоохыг бодож болоогүй та тань. Үгүй. Яг ганхоо ах шиг гадаа явахгүй шүү дээ. Би ч өөрөө бас нөгөө орд нь одоо нөгөө ганхоо ах гэснээс нөгөө миний айлсан хотын ихч бас над жоохон дургуул байгаа. Гомдох үү те моо энэ ахч байна. Биткойн нэг үх хөрш те. Аха. 1000 хотор айлсан ихч юм. Тэ. Аюу гоё шүү дээ. Би ч нөгөө би ч бас энэ хошуу урлагийн буйнд энэ урлагийн буйнд бас бишгүй л явлаа. Тэгээд хөдөө орон нутгаараа чих явлаа, гадаад дотор доор чих явлаа. Тэгээд бид нар хуучин бол зүгээр тоглоо тоглоо л явдаг юм байна. Тэ одоо баяжин энэ сайхан хүртэл яваад ирлээ шүү дээ. Сайхан явчихлаа. Сайхан яваа те. Гэхдээ ингээд тоглоо олсон хүсар сүрсар гэдэг нэг зэн өрөө нэг зэн шүн очиход ингээд тэгээд ингээд явсанаас яг ингээд аялаад ингээд гоё энэ цөмрүү н ороод гоё яг хоол унд тэр хувцс одоо брэнд тэр ёс цаншил түүхтэй танилцаад ирэх юмстай. Гайх хари мари шүний годон жодомчтай хаа. Яга мага гэхэ. Бодоны аа. Бодоны аа. Тэгээ нөгөө юуны гадаанд нөгөө юу муу дэлүүний дэлүүний унаан дээр бацраа. Гэхдээ тэр чинь бол урлаг болцсон байдаг юм ээ. Аа тэр чинь бол ахаа хэдүүд тийш ороо. Тахаа таа. Өнөөдөр үгүй. Тэр чинь бүр үгүй шүү дээ. Болгоомжтой бол таацтай шаруул нь шүү дээ. Нэг булоо хайрцахгүй. Одоо чинь Парист бол булооны яваага тийм үү? Бага. Тэр чинь одоо бүр ингээ хоёр талдаа хамгаалтаа цагдаа тэр чинь бас турист үү шүү дээ тэр чинь. Бая бая. Ахтай оогоо нүдээ явж байгаа. Гүйг. Бол хамгийн дээд нь булооны хайрц бол. Тэр олон газраас булооны аймаг тод үлдсэн байгаа байхгүй. Ийм юм байдгаа гэж үлдсэн байхгүй. Тийм. Би чинь оюутан багтаа орж очоод харж исэн байхгүй харж исэн. Тий, тэгээд одоо наадхыг чинь ингээд ярьж байгаад анх 2002 онд Италид явж байхад тэр нөгөө Италийн нөгөө Помпей галтуул сүнсэн наадхын нөгөө Помпей хот ба ш. Тэрийг нөгөө галтуулын лаун дарагдсанаас гаргаж ирээд нөгөө археологчд гаргаж ирээд тэгээд тэнд чинь ингээд нөгөө хотыг гаргаад ирсэн доороос. Тэгээд нөгөө ухад малталтаа тэгээд ингээд чинь 2000 гаруй жилийн тэртээ янхны одоо нөгөө биеийн үнэлгчдийн эмсийн хүрэл ингээд тэр нь бүр ингээд ортоогоо тэгэл тэр чинь бүр ингээд нөгөө л камасутрагийнхын одоо байрлал майрлал хүмүүс тий. Аха. Юу л гайхчлаа л үн чинь юу биеийн үнэлт гэдэг чинь одоо манай 2021 дугаар зуунд л байгаа юм бол үн чинь яг урд өмнө байж л байсан 13-аар тий 2000 гаруй жилийн тэртээ тэн чинь бүр чинхэн одоо урлаг болгоод бүр зург мургтай энэ өрөөнд орвол одоо жишээлбэл энэ байдлаар гэж байна. Аа байна. Гэхдээ энийг бол зүгээр таарын битээ буруугаар ойлгороо. Зүгээр л би сонирхолтой. Наад түүний чинь дотор л янз янзын бодол ингээ хөрвөн. Явсан нөгөө газар ярьж нөгөө муу хүн эдснээ сайн хүн явснаа. Ахаа ингэдэж болдго юм уу? Нэг мэс нөгөө бүх нөгөө төлөгө талх руу орохгүй юм чи. Аа. Оцсон газар болгоныхоо зүгээр юмсэн үрлэг рүү аваад тийм хэлгүүч хаах юм шүү. Тэгвэл бал айн үзэлттэй ш тах. Бүр солир болох юм. Солир болно. Юу вэ? Наа чи бас гоё бааж гоё санаа илдээд. Тахта нэг хөдөлж хөвтөл дүүг аваа явчихлаа бас. Бааж чи олон юмд явна. Заах манай зургийн үүд гэж экоста юм нөгөө би баблтай. Баблтай гэнэ. За. А манайх чи баблтай бас тий. Бабл. За бич юу болчих. Баблтай. Чи нас.
За одоо та хаал өгдөг байх үстэй. А би ч баг сайн бас юм идсэн шүү. Оо тийм. Идсэн үү? Ахир нь ойр зур ажил үл одоо нэр бүх юм гайг болчлоо. Ковид мойдог одоо хүн тохоо болчлоо шүү дээ. Ер нь хаач одоо тэгээд бүгд зүгээр ханиад л болцсон юм шиг тийм. Бид нар энд маска зүгөө болцсон. Сайн бас Америк явуулсан. Америк дээр бол маск зүгөө. Байхгүй нөө. Байхгүй байхгүй. Хаач байхгүй. Ер нь зөвхөн ганцхан газар л маск зүгөө. Онгоцны бүлэг. Аа яг тийм нэг орсон дотор бол тайлбарлахгүй л байх. Бус бүх газар өөрийн дур болчих. Тэгэхээр ер нь зүйтгэн байх л алга л да. Аа заавал зөвхөн газар онгоцны бүлэг. Тийм бай. Тэгэл болоо. Тэгэхээр одоо бүх юм гоё болчихлоо. Манай нуурдынхан бүгд юм хийж эхэлж байгаа. Тавны 100 одоо гоё гоё болчих шүү дээ. Одоо ер нь их их бол дуулдын юм ер нь угаас натуул гардаг. Аа тэгэл. Энэ жил ер нь та ер нь яг юу төрүүлсэн юм яг одоо 100. За би одоо бас их том төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд уран бүтээлийн их том төлөвлөгөө. Одоо би нэг бас аялна нэг 5 сарын сүүлээр бас гадагшаа явна. Тэгээ нэг 14-өөс 20 хоногийн аялал байгаа. За тэр нь бол бас Польшид Монголын соёлын өдрөд болох юм. Тэрийг бас талимдуул манай бас аяллаан одоо баг хамт олон тэнд бас оролцгоё. Тэгээ 5 сард бас контент хийх. Одоо наадмынхаа контент илтгэчихэд яваа. Тэгээд ирээд амжихгүй шүү дээ. Тэгээд ирэх намар нэг том сайхан драмын бүтээл тавих гэсэн бодлоо. Тэ зөвхөн мөхөл ерөнхийдөө их одоо ажлын төвчөнд бас энэ ч бас урт хугацааны ажил шүү дээ. Тэгэхээр за нэг иймэрхүү төлөвлөгөөтэй байна да. Бараг 2022 он дуустал ажлын төлөвлөгөө бас драмын юу гэх юм. Нэгэн шахуу төлөвлөгөөтэй байгаа маань контент араас нь аялал тэгээд юу гээд драмын жүжиг гээд тий. Нэг хэсэг ах анги гэсэн юм. Одоо бол нэг хэсэг шинэ жилээр нөгөө шинэ жилээр ингээд монголчууд ингээд нөгөө инедмийн контент үзэж эхэлсэн. Одоо тэр нэг уламжлал бол нэг тийм 2000 он гарснаас хойш шүү дээ. Нэг хэсэг тэгээ нэг аглуу ах байхгүй бол хаач ч аль сууг дээр аглуу гарч угаалгүй гарч уг гэдэг хүн байхгүй. Нэг хэсэг таа ч одоо шинэ жилийн тэр өрийг 31-ний өрийг эзэгэндэг хүн байлаа шүү дээ. Тэгээ хэдэн оноос эхлээд тийм ер нь яг одоо бид нар яг тэрийг нэг X төс манай X төс гаргасан байдгийг яг хугацааг энэ. Бид нар 2000 оноос хойш тасралтгүй 2015 оныг дуустал байдгүй хийсэн байдаг. 13 жил хийсэн байдаг. Тэгтээ дунд нь UBS телевизтэйгээ явж байсан хэрнээ TV-ст хийсэн байдгийн, C1-д нэг хийсэн байдгийн, ETV-д нэг жүжиг хийсэн байдаг юм билэ. Тэгээ ихэнх 100-ны нэг 90% нь бол UBS телевизтэйгээ булгаахтайгаа хамтарч хийсэн байдаг. Тэгээ яг хөтэ нөгөө бид нар чинь нөгөө урлагийн болсон усууд чинь тэгэл рекламынхаа партнерыг тэгэл нэг жилийн бол нэг жилийн тоглолтынхаа бүх рекламыг бол нэг бүтэн нэвтрүүлгээр хийчихдэг байсан байхгүй юу? Аа зөв. Тий. Чи бас зүгээр хүнээс бидний рекламыг авахгүй шүү дээ. Тэгээ бид нар тэрэндээ бүр гарсан. Тэгээ л нөгөө хүмүүст их гоё хүлээлттэй байдаг болсон. Тэгээ бидний хийсэн шинэ жилийн нэвтрүүлгүүд одоо хэрт нь би бас хаяа үзэл инээд бий л байдаг шүү дээ. Өөрөө энийг л хийдэг шүү дээ. Гоё гоё. Бас гоё тий. Бид ч одоо ч хаяа үздэг шүү дээ. Гоё. Юу нь бол одоо бас монголчууд бас энэ бол нөгөө нэг одоо нэг хүмүүсийн дунд нэг ингэж яриад байдаг. Та нар одоо өөр юм хийгээч гээл одоо жишээлбэл бид нарт одоо бид ч хөрцөн байна гэх чинь надыг одоо үзчихсэн залуучууд надтай 20 наснаас сүүгээс бас л надтайгаа 20 хэдэн жил болцсон байна. Намайг үзэлж хүмжлэл сүүлийн үед одоо жоохон шүүмжлэх нэгтцсэн юм болох гэж байгаа юм. А сүүлийн үед хүмүүс болгоны бүх юм шүүмжлэл бүх юм одоо нийтээрээ ийм сошиал шүүмжлэл үү те бүхэн юм улс төрч бүхэн ийм болсон. Тэгэлээ би бол Европт одоо байж та хэд бол одоо манай хэд бол бүгд л Европ Европоор явдаг Ази Европ. Би нэг очисан газар болгоно гоё ТВ үзэл нөгөө Gags Max те. Кинонуудыг одоо тэр тэр хотын жишээлбэл Брюссель одоо Стокгольми усууд хэр их улс төрөө сонирхдаг юм бол гэж би харж байгаа. Юурээс тэр улс төрийн сувг юурээс баг цөөхөн байдаг юм уу та? Тоохч хүрдэг. Бараг тоохгүй. Тэгэл ерөөсөө үздэг юм нь инээд. Үздэг юм л нөгөө prank. Тэгэл үздэг юм одоо гоё entertainment нэвтрүүлгүүд. Тэгэхээр нийгмэр гоё ирүүл өн гэж би хараад байна. Тэгэхээр бас манай ер нь энэ инээдмийн сугууд их байх хэрэгтэй гэж бодож байна. Энд чи ерөөсөө хүний оюун санаа гэдэг бол одоо би тайри нэвтрүүлгийн тэр цомо энтри орсон нэвч шага энтри ерөөсөө үхтээ энэ цоомо шагагийн тухай яриа өстэй энэ их зэвүүн болцсан байсан. Ахаа. Би тэрийг үзээд өгтлээ. Би тэр юм би цоомо энэ тэрийн үе биш болохоор нээд үе нь болохоор аа тэр юм чи бид гэж гагаад л хаа таарч яриа 40-төд өгөөд бид 40 гарчаад байгаа шүү дээ. Хаа 40 гарчаад явж шүү дээ. Хин таа юу? Тий.
Би бол одоо баг энэ жил 42 мянга шүү. Тэсч таа чи 40 гарч ирэх гэдэг. Замд го намаа дог нэгэн жоохон багт таа бол байсан шүү. Гэхдээ ах нь багтаа одволчихгүй юу? Аа за тийм ээ тийм. Залуудаа. Тэс 12 гуртад нь сүйс авдаг болсон юм уу те? Би чи 12 наснаасаа пенери ордын драмын дугуйланд орсон. Тий тий тэрийг мэдж байгаа хаа. Сүйс тул гэхдээ яг 10 жил төгсөө. Яг 10-аа төгсөө. Яг 10-аа төгсөө цэрэгт явах уу сүйс төрөх үү гэж цэрэгт яваагүй. Хэрвээ унвал цэрэгт явъя гэж бодоод тэгсэн бас бурлагийн бурхан харсан биз тэгээ тэнцсэн. За. Ахлах сая юу яана? Сая нөгөө нэг яг цомогийн юуг үзэж байгаа тэр нөгөө нэг юм шанаацсан манаацсан гэдэг нэг юм руу халтарч орлоо. Та шанаа өгч явсан уу шанаа авч явсан уу? Тэг үн шударгаар идэж байгаа. Гү. Өгччихөөгүй авччихөөгүй. Яг нэг нэг. Аргын болоод явчихсан. Аргын таны үе чиг их тахаа. Эвгүй биш те. Ирээд оны тэр амар картын барааны яг чинь өлөн зил мөн те. Нэг нь гоё юм өмсчвэл бүнт сургуулаараа. Баг дээр юм үзэг юм үзэг ярьчихсан сав. Дээрмдүүлж үзэг юм үзэг. А тухайн үед таван багторгийн одоо яг бидний үед багторгийн каунтууны арико гэж байсан. Надо. Тэрэнд бол яг нэг бариулах гэж хагаад дээрмдүүлс наашрал сохтуу. Азар арико надаа сохтуу таарсан байхгүй надтай. Би нэг дөнгөж нэг дүр анги курсын оюутан дөрөвдүгээр л гүрлөө нэг гүучээд нэг боор цөгчөл юм авчаад гэсэн. Яг пен хуч мэний ордны хайсан дээр таардаг байхгүй нэг нөхөр кепк тавьдсан. Нэг бүдүүн юм шар задхгүй үйлдэл шард нөхрөөс каунтууны арико гэхэл ариун болд. Тэгээ танилцаад наваагийн шиг ингэж чи юу гэж үжигч юм үжигч би энд байдаг. Тэгээ ойлоо танилцчихсэн. Тэгээ яг байс тэгэл тэгтээ бидний их сонин зүгээр яг нэг үйл гээд за яг амби аглуу амби боё аглуу дооё тэгэл эрдэн заа мөнгө сайхан одоо бидний үе чинь нэг тийм ангийн ялгаа гэж байгаагүй. Одоо намайг нэгдүгээр курст орж байхад миний дээдлийн курс мөнгө сайхан гэв ят одоо энэ халдсан мөнгө сайхан ба шүү дээ. Тэрний дээр амби боё хоёр гуравдугаар курс. Тэрний дээр эрдэн заа байсан байхгүй. А манай анги чинь бол дооё би Баатархуу манай одоо драмын өндөр төвшин бид нэр амар анги хөө. Тий. Тэгээд одоо тэгэл бид нар чинь нэг нэгийнхээ ангид ороод MC жишээл манай анги руу орж ирэл юм зааж өгөөд бид нар баг MC-гийнхээ ангид боё амбийнхээ ангид ороод юм зааж өгөөд шүнжин цуг юм хийгээл ингээл тийм учраас бид нар нөгөө нэг хоорондоо тийм анги ялгаагүй байсан. Танай анги руу орох найраг юм байна. Өндөр төвшин ах чатван бохгүй. Тэгээд танах руу дээш чи орж ирэхгүй. Тийм байна. Бид чинь хамгаалтанд байсан би төрөө хамгаалт хийсэн юм шиг байна. Тахаа өндөр төвшөө ах чин атан баггүй юу? Танаас үүсэж талбар хүүхд төхөр нь мэддэг бас ахаа. Тэгэр чи таа чин яаж дээл түлхв те. Тийм ээ. Уу тиймдээ чи. Уу ер нь бол бас бид нар чин бас хоол айгүй эвтэй байсан. Уу за эвтэй эвтэй. Тэгээ ямар сандаа бид нар чи ингэдэг байлаа шүү дээ. Манай соёл урлагийн их сургууль дээр нөгөө жил болгон мишэл гээд нөгөө уран чадварын тэмцээн болдог. Тэгэл одоо бидний үе чи бас галтай зохтол байлаа л д. Бүгд одоо ингээл заана МБ боё доё МС Баатархуу ингээл бими те тэгэл ингээл бөөнөрө цуг байна хааник дарвин тэг их тийм хөдөлмөрч байсан юм болов гэж харж байгаа. Одоо ингээд яг бидний үеийнх юм бол дандаа ингээд нэг продакшн продакшн үдрэдэад ингээд өөрийн гэсэн ингээд явж байгаа байхгүй юу. Тэгэд бид нар ингээл тэр үе чи бас гоё мишэл тэмцэн болоод тэнгүүд л гэхдээ бас 1-р байр 30 сая төгрөг, 2-р 25, 20 гээл тэнгууд амби бамби мэнэс чинь ингэ томордог л шээ. Цалин буулаа гэж өнгөрдөг. Аа, шууд төрүүлгэд одоо дээрээ хөнгөө юм шиг л тийм л. За зараа харчаад тий. Зараа харчаа цалин буух нь даа. Мундага мундаг. Тэгээд тэрийг авах нь шүү дээ. Батараа. Батараа. 1-2 3-аар авчих шүү. 1-2 3-аар авчихна. Гэвэл 24 рүүгээ дэн дэр дэн дэр дэр гэлдэг. Тэрнээр бол өстой нэр удаа яриад байгаа гэж хэлхий харахгүй байхгүй. Та ямар зүрчэн бэлээ? Амбе явах маань ямар зүрчэн байлаа тий. Тэгээд тэгээд солио танк шүү дээ. Ер нь бас амар анги. Заа, цаа инглээ. Танай анги ч баатрах байх байсан юм тий. Баатрах байх. Баатрах байх маань манахаар орсон байхгүй юм. За, орсон байсан. Орсон байсан. Та тэр дахианы дахиад нэг тагтааны махнаас нэгдэж уусан юм уу? Тамаас үгүй. Одоо би яхаа хөлгөн зэлмүү биш тий. Тий, тэгтээ хоол мол байхгүй шүү дээ. Тэгтээ би нэг мэлхөө. Би хотын оюутан мэс. Аа бас бустыга ингэх юм аа. Гүү би ч гүү би хотын оюутан нөгөө чи тэгээ манай ээжийн ажил аав ээж хоёр ажил нэг дор. Яг манай суйс тороод манай аав ээж хоёрын ажил. Тэгэхээр хариу өгөх юм тий. Тэгээ би чинь ээж аавыгаа ажил дээр очиод татварын байцаг чиг нэг нэртэй. 12 гээл нөгөө хэдэг дагуулад очиж шүү дээ. Манай нөгөө хэд байж байгаас манай ангийнхан, дээд анги, доод ангийнхан
дагуулаад очингууд яг ээжийн ажилд нэг 12-аас сайн дөрвөд би ч нэг гээд дагуулаад очив шүү дээ. Яг пик гээд оронгууд игчнэр тэгээд айтаугийн уга зөө гэдэг чинь тэнгүүл айгуу гой. Тэгэл дижитал гэж манай ээжийг дижитал гэдэг. Тэгэл ажлынх нь оо дижитал гэж татварын байц гэж ирж шүү дээ. Тэгэл хоол идэнд нэг хоёр дахь хоол ахуухан ийчээрээ ээжээгээ за давраад гараа ээж байгуулах шүү гээл. Тэгэл өөрхий тэгэл манай ээж бол тэгэл ямар сандал манай ээж би тэгэл гарахтаа заавал мөнгө авах нэг 5000 цаас ээж. Ош болдоо чи би энэ цэцгийн мандал дээр нэг 500 төгрөг суулгацсан ургажуу ургасмал энэ батлах тайчлаад өгчих гэж юу. Бас лаг хийж байгаас манай ээж бас амар мэдрэмжтэй. Тэгэл яг хөө тагтаа гээд одоо манай ингэ дуудлаа бүгд л яарсан. Ицээ ицээ. Тэгэл тэр чин бол нэг оюутнуудын нэг гоё юм байхгүй юу. Тэгээ яг тэр чи би бас дээшээ манай ангийн санга манай Баатархуйн тэр ярьсан л байлээ л дээ. Тэр чинь оруулж чануулсан үн анхных нь би байхгүй. Яс ихлээр манай дээр очоод ингээд ирсэн заяа. Тэгээ би ч цуг байж л байсан тийм дундчаад. Тэгээ бид нар чинь би ч оюутан биш шүү дээ. Тэгэл бүх л гоё юмд нь оролцож байгаа шүү. Тэгээ бид нар ямар хүн зодоогүй, муураалаагүй, хулганалаагүй. Тэгээ хамгийн гол нь тахианы мах бөөрэн цайг ингээд дуулцсан. Бөөрэнд их сайн юм байна шүү дээ. Эсвэлдэ манай одоо талигч болсон, бурхан болсон одоо энэ хүүхнүүд үг киноны нэг эргэтэй болдог Мегмур Гавьяд. Мегмур Гавьяд чи манай тайзны ярианы багш байла. Тэнгүүл бид нар чинь бас тактааныхаа махаар бас бизнес ингээд дүнгүй авчих санаатай би чинь бас миний хоо тактааны мах энэ бөөрэнд их юм уу? Сайн гэж ингээд өргөд тэнгүүд. Тэгэл тэгтээ багштай өгөө чадаагүй л те багш тэгэж тэгээ бид нар ингээд бас би нэг удаа ингээд ороод тэр чинь нэг манай доогий гээд ихч галтгооны гээд та нар айгүй л ярьсан багтаа. Тэгээл тэн дээр тэр нэг одоо би нэг өдөл чинь айгүй гой цэвэрлээл буцсан уусмсаар айгүй гой цэвэрлээ шүү дээ тэр чинь. Тэгтээ тактаа гэдэг чинь бол нэг тийм муу мах биш юм баггүй. Бид нар идэж нэг яг л тахаа нэм ах баггүй. Яг адилхан жоохон хар цагаан буу тийм ах байдаг. Тэгэл тэр чинь нэг бид нар дандаа биш ээ бас одоо ингээд хүмүүс тэр аль өдөр болгон тийм биш шүү дээ. Би чинь ангийнхныгаа аваад яваад хоолч тог. Би чи ардаа эн чинь миний сургуулийн ард миний аав ээж бааз байж энэ. Тэгээ хаа нэг л нэг тийм тэгс. А тэрийг би нэг удаа чануулж ирсэн. Ороод ирсэн тагаа гэж. Юу юм бэ гэдэг. Би хэлчихгүй нэг үнэн хэлчихгүй тахтай. Хүүг юм. Наа чи нэг эвгүй л өнөртэй байдаг юм да гэж байна надад. Нөгөө энэ тал. Тэгээ энэ нөгөө оюутнуудын хоол мол буцлаа. Би чинь тэний хүнд энэ бас хоолоо үлээгээд аа оюутн хоошор мошор идэл бипстекс. Би чинь ангийнх маань тэнд хүлээж байгаа. Тэгээд энийг пор хилгчээ давс хилгчээ. Би чи бас айгүй юутай хар пер жоохон хийчээ гэж давс жоо чи ингээд зүүр үрдэг. Уу яах вэ? Тэгээд хачаалт будаа мудаа гэчээ. Тэгээд би чинь ресторан юм болгоно гэж бодсон байхгүй. Тэгээд идсэн юм биш үү? А тий. Тэрийг бол идээгүү гэж одоо худлаа ярихгүй. Тэгээд энэ бол зөвхөн энэ бол айгүй гоё оюутны цагийн дурсамж бид нар хөгжилттэй тийм. Тий, нэгдүгээр курс байсан үе байхгүй тий. 93 онд нэгдүгээр курс байхгүй бид нар чинь. За, одоо гоё ярьж байна. 93 онд нэгдүгээр курс 41 гэдэг байж шүү дээ. 40 гарсан гэж хэлсэн шүү би. Би 41 гарч ирэнгээ. Би 41 болчиход байгаа байхгүй. Тэгээр яхаад байгаа байхгүй. Тийм, би ч юм уу 93 онд нусан гожсон мангарсан байгаа шүү дээ. Тэгээд бид нар чинь бас гоё үеийг үдсэн үдсэн. Тэгээд даатгуулаад зээлээ тэглүүл. Хаан даатгал. За манай хоол орж ирж байгаа юм байна. Чи нэг юу болов? За ялта. Өвөө. Даатгалын юу байгаа гэдэг? За тэр их дундар нь юу гэдэг? Энэ онголгоч аа гэхүү. Онголгоч авчи. За манай Монголын хоол. Оо за. Манай Монголын хоол өстой гоё шүү. Манайх ч юм бол дайлан, цайлан, эдэн ууж байгаа сайхан ярилцгаа. Аа. Чи ахад гоё тий. Юу гоё. Шилийг авчи. Юу бэ ёо? Тэгж бол. Танаа нэг төсөлт чи гоё. Аа тий. Сайхан. Дайлан цайлан өрхөж уулгах нь эдэж уулгах нь хөрхөн бүх болохгүй мэн яриула гаргаж чинь. За болог байха дөнгөж эхэлж байгаа шүү. Боёохын юу гүцэн үү? Боёохын орсон дугаарыг гүцэн үү? Би нэг хальт харсан. Нэг яаж гэсэн тэгээд
Боё бас халамцсан хэрэг бас нэг орцсон байсан тийм боё боё энэ төр тийм тэр нөгөө боё харж өгч баа чи чиний нэг асуултан дээр унаад гацчихад байсан да за утсан тэр чи тэр хэсгийн тэр чи эвгүй эвгүй үзег үзег юу аа за тэр тэр бас тань дээр орж ирэх байхаа үзег үү тэр асуулт тань дээр бас орж ирэх байхаа асуулт зөндөө байгаа гацаад хэлээ тэр асуултан дээр өдрөгт өөрөө аягүй ихчлээ тэ болоноо гэж гоё ихсэн гэг нөгөө аялагч хүн чинь байла Шахагта сайн би танд аймаг санаа хэлсэн шүү дээ. Бүх газрын эмсийн үрэлэнгийн орж энэ юм байт тийм тийм. Ачаа хөтөл байгаа шүү дээ. Өөрөөр манай логин ивент гэж юу бийрээ бас дотоодын шараарыг үйлдвэрлэж байгаа. Тэний цааштай ажил амжилт хүсье нэ. За баярлалаа. Хөөст бив цайгуу сайн бив хөөсөд гэвэл шүү дээ. Заста тэр тлэг бол ахаа тэр цаадахчад хэлэх баг. Нөгөө хиний ганхуу ахын аяллийн үндэс гарч ирсэн. Аа. Тохирууллаа зэрэгэлтгэд ер нь бүх юм цаахан шүү дээ гэж тий. Ер нь бол юм Яг хэмжээг нь барих. Процесс гэдэг нь алан тий хаа. Тэгээд тэгэл гоё явж байгаа юм да. Аа. Батрыг хаалгаалаа. За хаалгааг бол хаасан дээрээ. Өөрөө зүгээр явчих уу? Яа, явчих. Би дараа түрүүдийг бол явчих. Явчих. Зях. Зүшөл өгөө бичээ. Энэ аягүй зүгт дуутай. Аягүй ч юм бит байна. Тий, сайхан. Энэ зүгээр энэ нөгөө хач хач хач. Энэ хин бэ гэж юу? Хач хач. Нөгөө Монси менежер. Хараа хараа л сууч. Аа тэд чинь зааж. Энийг манай бүтээгдэхүүнийг муулах нь уу, сайлах нь уу гэж хараа сууч. Нөгөө хэцүү ш тахаа чи нөгөө юм муудалцмаар муудалцмаар спонсор байдаг те. За. За яасан? Ямар спонсор муудалцах аа? Ямар нь хэлж яах юм? Яасан? Шууд хэлэж яах, шууд. Ямар нь хэлж яах? Муул. Хиний хэлж яах? Яасан? Яалаа. Яаж яах вэ? Нөгөө бид чинь нөгөө ундаа мундаатай бас дээр үе ундаануудтай яадаг байсан. Тэгэл гэвэл цаагаад ингэж барих. Гүг чи тэгэхээр арай л биш үү. Бид нар бас тэр үед гоо ингэж барих бол тэгвэл болчих шиг тий. Нэгэнгүүд болохгүй шүү дээ. Юм аа яваадсан мац гэл. Тэр үед ахаа их цөөхөн газар ундаа идэв. Тийм болон компани Монголд байгаагүй юм байна. Сайн байна. Аюу олон ундаа мундаа оруулж ирэл тэгэл шалгараад үлдсэн арууд нь л одоо ингэ байж байгаа шүү. Тэр үед танаа контентууд дээр тоглолтууд дээр өрөнд итгэдэг засад цээжэнд вэ шүү яалчгүй хошин урлаг би харин нөгөө юг бид нэр айгуу гоо хийчихсэн юм одоо танаа дээр ч өөр юм ярьж болох юм уу юу манай юу спонсорудаас өөр бол болохгүй шууд пепси гэж ярьчих гэж байна шүү дээ тэгээ ч нөгөө юу утга нь алдагдчихсэн та миний ярих цаг компани инээд нь байхгүй болчих байхгүй Энэд нь ч гэдэг юм уу юу ч гэдгийг. Аа тэгэхээр хаа. За яг хаа. Юу тийм ээ. Эсвэл өөр юм. Яри яри. Гү яри яах. Гү яри хамаагүй. Хамаагүй шүү дээ. Яри яаж болох юм аамир. Манай тийм аамир юм байхгүй шүү дээ. Спонсор гэж болохгүй юм байхгүй шүү дээ. Тийм хариуцтай. Түүгөө түүгөө яаж шүү дээ. Тийм шүү дээ. За би нөгөө нийслэл би нэг удаа тоглолтод оруулж ирсэн. Яаж оруулах вэ гэдэг. Тэгээ манай X дүүцийн нэгэн дээр үе 12 дүү 13 оны нэг аамир гой номер. Бид нар номертэй хайртай. Автомат тэнгэрээс босоод гэж нэрж болно. Бас аюугай номер. Тэр би нөгөө их нэртэйгээ ингээд сууж гараад шүн пистолетэнд ингээд үзэгч дүүрэн. Пяв гаргаж ирэл. Яг тэр нийслэл мис скватрын зүгтээ байдаг шүү шөний. Тэгээ нөгөө тийм пс гэж онгойлгол. Мөн хөөгтүүдэд дагуулад их нэрээгээ дагуулад энэ хөшөний урд нэг зураг харуулах гэсэн. Гоё үз гэл. Тэгвэл гоё шүү. Тэгж байгаа хэдүүлээ нэг зургад харуулнаа. Тэгэл өнгөр юм уу? Үзэгч тэр пиавыг биш, сугадэр өгшөг гэдэг байгаа байхгүй айгүй гоё. Тэгж бас нэг ойлдуулж айгүй гоёор оруулж ирсэн. Далд маркетинг. Сайн зур яг зур заагур авчлаа. Хаяа хидэг авсан юм эсвэл. Би аваг үү тэр тоглолтны бүх юм зарцуул гэж байгаа шүү. Нөгөө тайц, гэрэл чимэглэл хог тимэд яхаад. За хаяа яг гоё юм яри. За тэгэд өдөр болгон битүү. Өдөр болгон битүү шүү дээ. Тоглолтод ирсэн. Би одоо мэдчихэе. Бид тайтри их очиж урлаг авдаг гэсэн үгт. Тэгэл байх уу? Бараг хамтын очиж өсөө. Их төцөм бүх урлаг авдаг гэсэн юм. Яхаа өөрөө одоо нөхөн нэг чүнд урлаг өгдөг хүн шүү дээ. Урлагийнхныхаа дэмжижээ даа. Өөрөстэй юу яаж игээд? Наач мэдхгүй байна. Надад хурд наач. Би сайн яаж 16 жил ажилласан. Надад хурд наач хамгийн сүүлийнхэн тоглолтын талбарыг 60 мянган талбарыг 40 мянга өгсөн шүү дээ. Би хэдэг яах вэ хаа? Яг ингэж хаа. Чи өөрөө яг хинтэн. Одоо хойгоо мөн тий. Чи өөрөө хинтэн наач удаа байгаа юм уу? Аглахтай. Аглахтай нэ зоо. За за. За жоохон бачаа би аглах үтэн найз очихно би бодохгүй. Даадэр яах вэ? Энэ сайхан бууц байна. Тэгээ уусаа манай монголын бууц хамаг байна. Та бууц аа. Уусаа хамгийн биш Монголиас тоол идчихэд гэдэг. Стек н авч байна. Шаха. За юм ярих гад. Дэрэс нь аа. За таны яг ид үе. За одоо та уусаа яг тэний хамгийн
юу сүүсд орлоо. Сүүсд угсаа бужинуудаа сургуулсан бүгд л мэднэ. Сайхан сургууль. Доо боёо. Сайхан сургууль. Боёо та сургууль те. Уртынхны одоо ганц л. Тэгэл үү. Хонд өгсө байн хонх юм та ихэн баг хийхтэй. Айгуу юу? Гүй нэг тэгж яах дэр хоноод. Нэг тэгтээ их сууж юмаа бэлддэг байсан. 10 11 хүртэл бол 12 заримдаа ч хонх тохиолдол байна. Яг нөгөө шалгалт чүлэг төгцсөн тохиолдол баг хончдөг байсан шүү. Аа тэгэл. Тэгэл бас их л оюутан махад одоо ганц өөрийгөө ялж байгаа шүү. Бидний үеийн оюутнууд бол их хөдөлмөрсөн. Тэр сургуулиас баг тэгэл өглөө орно 8:40 өглөө хичээл эхэлт. Тэгэл 20:11 гээл хороолын ХФС цаана бид нар ч хороолын. А цаанах чинь юу? Оюутны байрных. ХФС битгэж хороолын болохоор хойлоо дуудулаад ялт өнгөрөөл ялтын талбай автобусны бодол өнгөрөө автобус сохс. Тэгэл хоошо гандангаараа өгсөөр гандангийнхаа төв хаалгаараа цааталаар нь буугаал. Тэгэл манах ч хороолын нөгөө дэлгэмэл байр 5 байрны доороос 2-т байс. Тэгэл тэр замдахаа юу явж байгаа чинь юу юу тохиолдох уу? Нохо шуу янз бүрийн юм тохиолдсон шүү дээ. Хүмүүн би нэг го юм ярих уу? Яг тэгээ миний муу яг надтай тэр цугаас найз ба бурхан болцсон. Сургуульд өгсөний дараа Батбаатар гэж залуу байсан. Их өөрхөн айгүй цайлган сэтгэлтэй мундаг хөдөлмөрч. Хөдөлмөрч гэдэг маань хичээлдээ бас хөдөлмөрч шаргуу. Хажигвар нь бизнестэй амар хөдөлмөрч. Батбаатар юу нь бас биднийг их олон жил дайлсан. Олон жил хоолтой явуулсан залуу. Би одоо дээрээс харж байгаа бах. Батбаатар 5-ны өглөө богонд суучдаг гэсэн үг. Тэгэхээр хагасаны өглөө замын өдөр бого цаашаа ирээн гараад бүтэн сайн орой суугаад нэгд өдөр гжил дээр яг байждаг гэсэн үг. Тэгээ бид нэрт тогсно. Бараагийн навцрын Батбаатарынхаа бараг захар дээр завсарлагаа гараад манай хажуудлаа шууд захын автобус явна. Ногоо. Тэгээд хоошо динжимэг гараад ваа бараагийнхаа гутал модал пүүз мүүзийг тэгээ би чинь бид нар чинь нөгөө бараагийнхаа гжил мчилийн бас хийчнэ дооё багийн мань усна. Ирэхт нэтүүд мэтүүд нь бэлэн, дүр мөр нь бэлэн. Амаа нөөцт нь бас гутал мотл өгч чинь, өмө зөмөд өгч чинь. Тэгэл Батбаатар 8-аа та ирсэн орой бол тэгэл шоу пари. Дүтс дүтс. Гин гоё яваа. Гин гоё. Тэгэд тэгээ манай нэзэг мөнгөн ер нь мөнгө их салтаадаг хүн байсан байхгүй юу? Тэгээ одоо их муухай л үг юм да. Одоо тэгээ бас хэлхэд хаашаа чинь дээ. Мөнгөнд давсагт гэдэг байсан байхгүй юу? За нэг жид гарахгүй. Ингээд бид нар бүр нэгждэг байхгүй. Батбаатараа чи битий найзуудаа ингээлдээ. Амсын үүсэнд байх нь болдоо танаа гэдэг юм. Бандаж нэг энэ нүхэнд карматай байсан юм ааш. Тэгээ сүулдэ ямарсан дээр тэр ариун цэвэрлэлийн хэрэглэлээр яг үт эн чи мөнгөн ариун цэврийн хэрэглэлт ингээд. Батбаатараа нэгжэд байхгүй. Гарант байхгүй, юунд байхгүй. Тэр нь дотор л байж. Гүч чи 14-өө чи найзуудаасаа харамлаад бид нэр чамайг ингээл ста нэрээ гал өгд. За бай уучлаарай та нэг жоохон ихүүлэх гэсэн юм аа. Бас айгүй цагаах. Тэгээ бит хоёр Батбаатар нэг гэр нь хол واخгүй юу? 5 шард үүдэг депод. Тэгээ муу найз ба өнөөдөр танаад хончигээ. Бит хоёр гараад нэг тэр чи 3 дугаар курс болцсон байлоо. 2 дугаар курс байсан юм болов. Бит хоёр нэг пи ууцсан юм аа. Нэг пиавны сургуулийг тойроод пиавны газар бас байна. Тэр чинь 2 3 дугаар курст орцсон бас нэг Пиавныхаа муу бараа гараад байлуулж байгаа шүү дээ. Бараа л мөнгөтэй. Манай сургуульд бараа гэдэг үсэн бохгүй. Бараа л мөнгөтэй шүү дээ. Бараага манад очихны ихлэргүй тгий хойлоо пиав уугаад. Тэгээ хойлоо нэг 2-3 пиав ууцсан юм аа. Тэгээ заахлахыг яах вэ? Хойлоо яг та урлаг мурлагаа яриад хойлоо алхаад ялтын нөгөө хороолд явдаг автобусны буудлын дээрээс манайх руу суух гэж байгаа бохгүй сансрын автобус нь. Тэгээ ингэ үйдсэн чинь тэргээр айгүйх ачлаг явжсэн бохгүй нөгөө чиглэлтэй дүргийн ачлаг. Бидний энд айгүй олон согтсон хүмүүс юм. Полиц гэсэн пургон зогсоол, саарл пургон зогсоол. Бид хоёр наах нь бас ингэв үү. Пургон баа гэж. Гүй бид нар оюутан явах гэсэн бити галзуураа да танаас зүгээр. Арх дарсны хууль гараад нэг цагдаа нэг үй үй тийм нэг шалгаж яваа. Тэр нь таарчлөө. Тэгэл хаашаа гэж нөгөө нэг динжин мянган руу чинь тэр чинь ирүүлж үлэх байсан. Аха. Тэгэл хаашаа нэг ш мөнгө нөгч. Аа торгуулаа төлжүүл гарч болно. Би нэг цагдаа банилчихгүй юу? Аха. Аха бид нэр оюутан урлагийн сургуулийн оюутнууд шүү дээ. Аха би хангууд төрүүлжүүлэх гэдэг чинь. Үгүй ээ тийм байхгүй. Та торгуулаа төлгөө торгуул нэг хүнийхээ торгуулаа ирүүлжүүлэх юм өнгөө. Тэгээд бараагаа гуйлаа бараа. Чи гарах отоол гаргадаг цаг шүү дээ. Уйлаа. Хоол манад очоо хуйлаа гоё хоол хийж дээ. Ээж гоё хоол. Аа хоёр ингэдэг гоё хоол моол гэдэг. Гүй надаа юу ч байхгүй.
Тэгэл ирүүлж үлдлээ. Нэг юм нэг хоёр хоёроор байтал нэг өөр. Тэгээ нэг юм сонин нэг одоо сая тал тэгэл бисэн. Тэгж байгаа л унтлаа суугаагаараа. Гуцтайгаа ингээ суугаар. Тэгсэн чинь өглөө боссон чинь торгуулаад үлсэж манай бата тэр мөнгө гаргуул яах вэ? Өглөө нь гүч урд чинь мөнгөөгөө гаргаж болдгоо юм уу? Сайн ээ би анх удаа тэгж ирүүлж үл гэж бата хоёр. Тэгэл гойл доош нөгөө мөнгө өгчихвч таксиний мөнгө байхгүй юм чи доошо динжимигаас доошо алхаад сургуул юм чи алхацсан явж исэн байхгүй тэгээд доктор жоохон таксиний гээд тэнгэр газар тайвалцал харанхуу бүрдэн харанхуулаад байгаа чи миний нүд шүүх болж байна за батотод хилүүл бас онгоот юм да бас хуалцчихж яаг гэж бод гэсэн бүр хав арахгүй болчихлоо тэгвэр толгойроо нүдөө дараа доош суул гисэг ингээд гараавс хав харанхуу ямар сони юм ингээс орчдөг юм ах та арай хүчээг байгаа ямар сони юм бэ тэгсэн чинь нүд сэлмэйлэн гэж байна тэгсний батбатар яг миний хар тэгээ сууч яасыг гэсэн чи харин өгсөн дотор мухараад миний хөөс дотор мухараад юу ууцсан бэ ойлоо өч тэр ямар би яа гээд тэгсэн чинь нар гэрдсэн байв яах вэ санч юу хэвчээ Най. Нутэн дээр ингэ харахгүйч юм чи. Тэгээ би чи өөрөө ингэ яаж алхаж явах гэдэг бариу дан нар хитсэн. Хитсэн ирээд дуунцсан тийм. Амар хитсэн. Дарханд нөгөө гадаадаас оюуд нөгөө цогцолсон юм тийм үү юм тийм. Тэр чинь яг оюуд. Тэр чинь бүр өглөөний цаг яа. Тэр өглөө тэгэхгүй яг ирүүлжүүлгээс санаж байна. Яг ирүүлжүүлгээс гацчих. Гэдэг манай аа бол нөгөө тийм сонирх манай зург мургуу авдаг юм байсан. Аа дархан явна нар хертэн гэдэг нь бол дуулж ирсэн. Дархан түүн гэсэн шүү дээ. Тэгэж хертдэг юм би мэдэхгүй байхгүй юу. Яг ингээд одоо юм гэрэл үйснээр ингээд нүдэн дээр бүүдгийгэл харан. За ингээд сохорчлоо. За. За Батбаатар юу гэж хэлэх вэ гэж бодлоо. Нүдэ ань хар гав харгах. Тэгээ доошоо суулаа. Унчих үү тэгэл. Яаж юм бол гэхэл тэгэл гэсэн чинь нэлээд гисэн минутын дараа. Йоо энэ юу болоо? Эргээ хаан Батбаатар боссон. Толгойн хэрэг. Чи сайн ингэсэн гэдэгсэн чинь тэгээд би үхтлээ нээр оюутны анги дээр ирээд бөө инээд юм гэртээ очоод ярьсан чинь аав ээж дээ би үнэн хэлэхгүй яасан чи уурч нь гээгүй би аав ээж дээ ингээд ингэсэн чи ирүү ирүүжүүлэхэд орох чинь дутчтэй гээд тэгсэн аав гөхрөөд байгаа тэрий чин нар хэрдэлтийг үзэх гэж хэдэн мянган доллар зараад хүмүүс энд ирж байгаа миний хүү ирүүжүүлэхээс гадна үхтлээ Ах тэгээд юу гэдэг юм хэр сахилахгүй байсан юм бэ? Ээ оюутан махтуу сахилахгүй байсаа байсан. Би чинь Баяг хоёр бол бужигнуудын хэсгээс сонсоод байгаа шүү дээ. Аа би чинь сургуулаас хоёр хөөгцөн байгаа юм. Тэгээд тэр дөрцөр ярьсан уу яриаггүй. Би тэр Дооё энэрийг халамцуу яриаг нэг хальт үзсэн. Дооё орсон уу танаа юу? Орно. А ороогүй. Та одоо Дооёхыг гусгүй дараа таныг гусгүй. Гэхдээ би чинь ер нь бол их сонин шүү. Би хүний юм ярих их дурггүй. Өөр тохиолдсон юм а ярих бас дуртай. Саяны нар хэрдэлт бол надад яг болсон явдал багхгүй. Би нэг удаа инглээ. Одоо яг энэ нэг үлгэд 3 дугаар курс төлөө. Нэг шинэ жилийн арга хэмжээ хөтлөө. Бид нар ч бас халтур хийн штэ. Тийм ээ. Шинэ жилийн арга хэмжээ хөтлөөд жоохон уучгүй залуу хөхт бас тэгэл жоохон угаал ямар юм дааж мааж нэг алгас малах юм идэхгүй штэ. Хөөрөл стоо хөрхөн хөтлөө чич ста гэл ахнар Тэгэл бас тэнд нэг юу бичиг хэрэг хийжсэн найзууд байж тэгээ. Чи хаа ч гэртөө очих гэхээр халуулж чи тэгж аваа ярд. За сургууль дээр очоон чи. Аа. Сургууль дээр очоо сохтуун чи юм би нэг цагаан пэлник юмс доктор гэс чим бичиг та. Хаалгаа ингээд гүшглээдсэн манай сургуулийн цонх юм том шилэн хаалгатай байхгүй. Тэр нэг ингээд завсараараа ингээд юу ч лент наацсан хагдсан байсан байхгүй. Аа. Халуун халамцуун үн чи яг ингээд гүшгэлсээр угаад унаад хагачихгүй. Тэгэхээр л айгаал. За цонхгүй наглаа ичлөө. Манай энэ тал та нэг давхар үзүүртэх байхгүй. Тэгэхээр ангийнхаа цонх юм бас ингээ хөшгөл онгойлгох шүү байхгүй. Тэрнээсээ санахч бас ангийнхаа цонх яглаа. Тэгээд яанаас ангийнхаа цонх яглаа. За ер нь харидогоо буцаа буусан чи яа тэр нөгөө хөшгөлж байгаа хооронд цагдаа дууцсан юм шиг байна. Чингэлдээд үрч яг хажуухан ч шүү. 5 минут яваад ир. Нэг нохон жирээ сапга сургуулийн боржуурн дээр гараад зогсоод 2 цагдаа гүнгэл орж ий. Тэгвэл би зүхтаа зам ирүүл минь дин төбөд чинь тэнд юм бур юм бургас байдаг байхгүй тэр бургас ч одоо өвөлдөө бол ямар ч навчгүй шүү дээ
Тэгвэл би бурхсны араараа нэг нүдэн нуучихгүй ингээд. Тэр өөрийг нь нуучлаа гэж бодчихгүй. Нуучлаа гэж бодсон. Тэгээ биш чинь. Нөгөө хоёр цагт гараад ирээд машиндаа сууж яашгүй дэ. За одоо явах нь дэ гэсэн. Наашаа чиглээл. Ингээд зам руу орж байгаа юм ах гэж. Банк гэд гараад ирэв. Тэгэл хоёр цагт бууж ирээд байлаа дус. Чи яасыг сургуулийн цаг хагддаг нэггүй ээ. Сургууль руугаа орё гэд. Тэгээ дагуулж ороод тэн нөгөө сургуулийн юм дээр бичсэн. Тэгээ хорлоо гэд. Хорлоо гэж гээд. Айгуу сайн жижиг намайг наач одоо их одоо миний хөөхт байгаа. Тэгээ гуйсараа таваад болчихсон. Тэгээ би маргааш нэрэгтаатын хурлаар орохгүй юу? Сургуулийн цонх хагалсан. Тэгээ жүжигчний ангийн хүүхэд бас бор дарс эргэлсэн гэ. Тэгээ урд нь ч бас нэг тэнсэнтэй ч байлаа. Тэгээд электоратын хурлаар орлоо. Тэгэхээр найд огш одоо би чам барахгүй шүү. Хойло дэш алхаж байгаа байхгүй. Маргааш би ч бас сангийн мангаар зүтсэн. Ангийн багш найд. Ангийн багш найданд орж нарилгч урлагийн гай сэтгэлтэн чонхрын найданд орж миний багш одоо намайг урлагийн хүн болгосон. Тэгэл тэр бол миний л алдаа л байхгүй. Ер нь бол одоо урлагийн хүн ч бас архитарс гэл. Тэгэл ороод багшаасаа гуйгаал багшаа намайг би стахаж хизээч. Одоо чи энэ багш нар л мэднэ. Одоо чи өстой. Урд нь нөгөө нэг амбигийн үхт төрсөн гэ бид бас тасалсан байсан байхгүй. Ангаа 10 кичээл 10 хоног таслаа дорнт руу. За. Гү найз маань хүүн төрж байгаа юм чинь гээд бид нар яваад тэгээд энд дээ бас очиж тоглолт моглолт хийгээл тэгээл ирэх унаагүй ч үлээ болоод бид нар чинь сургууль руу уцтаа би тэрийн дараа нэрээ заяа. Тэгээд орлоо. Орсч бид ингээд зогс. Дуулачийн тэнхим кино урлагийн тэнхим гээд тусдаа театрын тэнхим гээд аа тэгэл миний тухай ярьлаа. Энэ хүүхэд урд нь одоо танайх нь одоо энэ хүүхэд одоо урд нь бас л хичээл тасалсан юм шиг одоо хоёрдугаа боллоо. Хөөнө гээл. Тэгсэн чинь суугар багш манай найдаа багш гай юу гэсэн түр юу яриад байгаа юм бэ? Жохон ингээд дөнгөж одоо 3 дугаар курс ирэх чил төгсөж байгаа хүүхэд ингээд болдго юм гээл. Миний л хувь зэйн төлөө дүмдэн доктор багш нь ингээд маргалж байгаагүй. Тэгсэн чинь яг хөө өөрхий бас нэг шалгалт чинь энэ дээр гайгүй бод болохоор бас ингээд хүмүүсийн яриа гайгүй болоо нэг 50-50-тай ингээд эхлээл 70-80 та байсан бол одоо 50-50 та болоод тэгсэн чинь тэнд тунд нэг жамин зүгэд багш одоо манай зэрэг нэмхийн өмнө тоглодог. Багш маань бие нүвдөд. Бие нүвдөд гинтхэн одоо халууцсан уу яасан эмоцсон уу? Гарахтаа ингээ бие нүвдөд. Энэ хүүхдээ хөөгөнө. Хөөш үү гэдэг гарсан. Ингээ би ингээ зогсцсон. Тэгэл багш маань яана юм надад айгүй сайн бол нөгөө жамжингууч ингээл коридор мордог би ч юм хүнтэй байнг л мэдлж явдаг юм чи тэгэл яг надад сайн л гашрааж явахгүй да тэгэл яасан чи арай хурал намжаал за нөхөр минь одоо чамайг 7 хоног л харна гэл тэгэл ёстой нам болсон тэгэл кичээлдээ шамдаа урд нь ягаад тэгэл бас нэг сануул авцсан гэхээр нөгөө коридор курс дипломын ажил манайх тожоож болооч хэрэг хийжсэн байхгүй. Тэгээ бид нар нөгөө ард ингээд масакунда гэж хэлсэн чинь манай амбигийн хүүн төрлөөгөө дорнтод одоо энэ Эзэн Бат гээд туслах найруулагч хийж байгаа мундаг залуу одоо том залуу болсон. Тэгээ найз солийн төвөргөн дөр хүрээд ирдэг. Явъя гээд. Тэгэхээр хөөрөөд тийч залуу л байна шүү дээ. Амар ардаа угаал, гэр бүлийн угаал, хүүхэд алга ээж аав л угаа. Найз хүн байсан хаа? Бодчих шүү бас. За би найз байсан ч хаяа явчих. Найз охин ч баг байгаагүй дээ. Одоо байсан ч хаяа юм. Тэгэл одоо найз явж байгаа хаяа нэг битгэл баг нуур өнгөрч явж байгаа юм чинь. Тэгэл дорнт ямар ч хоол би. Анхудаа дорнт руу яваа. Нэг гэрэл асчаад яваа. Ам би болоогүй гэж боод яарж ирчлээ штэ. Ирчлээ штэ гэл 200 гэлгүй. Зам засаггүй штэ. Яах гэж гарваач гэж бодох шиг тэгэл бүгдээрээ тэгэл тэнд очивол баг на 7 8 нуу бас тэндээ хөөх бид нар чинь тухайн үед бас сэргэлэн оюутнууд номер хийгээ тоглолт хийдэг байсан байхгүй энд дэнд бас өдөө гадаа яваад тэгээ би хамгийн гол нь явхдаа бас ангийнхаа тэр нэг мо талидаг мо бараада хэлсэн байхгүй аглуу үгүй бараа юу шүү манай өвөө өд болцсон байсан тэр үед тэнгүүд тал бас нэг хөөгдөж худлаа ярддаг шүү тэнгүүд би өвөөгөө хөө өд болцсон гэж явлаа шүү хөөш тэгээ өвөө нөнгөрцөн гэж явж тэгээд нөгөө тэр үед гар утсан утс байхгүй холбооны л утастай би ээжтэйгээ ярьж байгаа. Гүчи чи яагаад ирэхгүй юм ээжээ би торонто руу ингээд тоглолтоор ирсэн юм. Гүчи тэгээ хилж мэлээд яваад одоо гичээл авчихна гээд хэвээр би одоо чамайг нэр юу гэж хэлэх үү гэдэг аавчдэл эрүүл мэнд явж байгаа шүү бид нар ингээд найзууд ингээ цаа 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 тэгээл одоо сайн яваад ирээрэмээр гээд ээж хүний хүн эцэг ойрч ингээ яах.
Тэгээ бид нар ч баг тэнд чи 10 онц юм аа. Тоглолт хийгээ. Тэгэл бас тэндээ хэдүүлээ буцхууна мунаач байхгүй илүү. Тэгэл 10 хоногийн дараа ирсэн чинь хуралтай гэл тэгж бас дээр. Чи яас юм гэсэн чинь. Намаг авчиад имийн өнгөрсөн гэж хэлсэн учраас манай нөгөө ангийнхан бараа. Дээш тэгээ ээжигээ дууд аавыгаа дууд дооёгийн аав ирээд манай ээж ирээд тэгэхээр дээш хуралд орсон ч. За энэ хоёр хүүхэд 10 хоног гэж тассан. Ингээд сургуулаад гарнаа. Ээж үйлээ. Өтөө нэг удаач нөгөө сухатар жанжин тогмдгийг шоронд ичих. Гаргачих болдгоо мөгд гэсэн. Аварчих болохгүй мөгд гэсэнгүй тийм байхгүй. А нэг юм асууя. Энэ батулга өвөө нөөд уусан гэд явсан. Уга имээ нөөд уусан гэд явсан байх. Имээ н байгаа юу гэсэн. Бага бага гэж байж байгаа бүр бүр. Уга имээ байгаа юм чинь. Тэгээ имээ маань сая 107 хүрээд нөдлөө нөөд уусан. Тий сайхан наслаа. Тэгээд ийм тэнсэнтэй тэгж ректратор орж байгаа хгүй. Тэгээд нэг юм дууллаад одоо бас хүн чинь бас нэг махандаа сэнгэтэл ойлгоно гэж. You can be a hero. Donut. Миний акапелла Mr. St. P. Хатаад руу нөгөө болоногийн ярьсан шүү дээ. Чи би юм ярьлаа. Гүр. Энд чих гоё юм байна. Болоно. Тэгээ болоногийг бол мэдээж шууд үзэхгүй шүү дээ. Та энэ бодсон юм байна. Улаанбаатарын саад юм байдгийн юм чим болон ямар байдгуул гэж бодож авсан байна та. Гүй. Гүй ингэсэн. Бид нар чинь Францад дэр чинь бас олуулаа явсан. Эрэгтэй эмэгтэй жүжигчд бүгдээр автобусанд суугаад. Нөгөө автобустайгаа тэгээ ингээ явхад ингээл мод модны ингээ. Тэгтээ тэр хоёр талд нь ингээд эрүүл мэндийн машин, эмнэлгийн тэрэг, цагдаагийн тэрэг ингээ байж идэг юм байна. Тэгэл одоо тэр чи одоо янз бүрийн болох уу гээл те. Тэгээ тэр нь нөгөө нэг асуудал нь чөлөөтэй явдаг юм шиг лөө. Бид нар хараад үу хаах гээл тэгэл явж ирсэн. Тэгэл сүвчлээ хөвчлээ. Ахаа тэр нөгөө юу Улаанбаатарын гэсэн Улаанбаатарын манай саатанд бас нэг тийм бяцхан болооны байсан шүү дээ. Тэр үед 90 онд. Тэ. Тийшүр нэг оюутнууд юм суулдаа их очдөг гэсэн. Та юу тийшүр очижсэн. Үгүй үгүй я бацар байна. Тэстэ тийм харин дээр нөгөө нэг бид нар түрүүн нөгөө шинэ жилийн нэвтрүүлгийг ярьж байлаа шүү дээ. Тэ тийм. Тэгэхэд манайх нэг бас нэг тийм бата хим бата төөтө өөр хим билээ те. Манайхаас нэг тийм явтай тийм нэг одоо нөгөө манайх чи тэр дундаа за би мич бас болцсон юмс байна. Гурван хүүхэн болоод бас яг тэнд зогсдог гурван хүүхэн болоод тэрийг нөгөө нэг телевиз сурулжилж байгаа юм шиг бол нөгөө өвлийн инээмсэглэлдээ оруулахгүй юу? За их хүмүүс үзэгчдээ одоо Улаанбаатар цочил бүлийн одоо урд саад Ленний хөшөөний саадн дээр ингээ яасмаа та нар гүн хүүе цухтаач нэвтрүүл гээл бас нэг хөргөн зохиолтой багхгүй юу? Тэгсэн чи харин тэндээс нэг жинхэнэ ихч гарч ирээд бид нар чи ингэдэггүй шүү мэгдэггүй шүү. Уурлаа жүжиг чи яг жүжиглж байгаа нөгөө юу яг жинхэнэ мессний усуудын хооронд тэмцэл ширүүн тэмцэл болоод тэгээ бошиг үгүй ээ бид нар ингээ урлаг хийж байгаа маа. Ингээд яг уу ингээд гэсэн чи арайч бид нар ингэж мингэдэггүй гэсэн нэг бид нар бас дунд нь хөтлөө нэг хүүтэн байхад чи зураг авахгүй дунд дурн орилоод. Тэр нөгөө түрүүн туслах найруулагч гээд ярьж байсан шээ тэ нөгөө амби ахын хөт гээд тэгсэн чи туслах найруулагч чи танаа X төсөлд нэг янзын туслах найруулагч байна гинэ. Аа чи зэрэг үү? Аа тийм чи хүний талаар танаа X төсөлд орж ирсэн хүн болгон нэг паянта орж ирхэ. Тэр яаж вэ? Тэр хаа үнэхээр тийм супер үе. За би танад нэг хоёр л юм яриа заая. Хангалттай хоо. Хараг хангалттай. Хин тийм ярьдсан юм шиг байлаа. Аа тийм. Тэгээ уг хүн бол гайхалтай хүн байхгүй юу? Яг хүн. Хүн гэдэг бол яг л тийм туусч, хөдөлмөрч, ажилласаг, цагтаа харин, цагтаа тарна. Гэхдээ миний чинзад үуд бол одоо хүн байх ёстой бүх шинж чанар байдаг байхгүй юу? Ийм л хүний хүн гинэ хүн гэж аа жоохон илүү юм илүү хүн илүү хүнд байх хэвээр би жоохон илүү хийцэн шүү яг хөө хүн ганц хоёр бүтлгүүд тийш бид нар ч юм уу те эцгээ салгалсан юм шорт гэл ингээ хайр юм аа маруужинга ч юм уумгаа ч юм уу ингээд сүүл нэг том юм баар хаглаад аав ээждээ гүйлгч байдг юм уу те манад болсон явдал киноны зураг авч яддаг байхгүй манай гэрт одоо бид нар чи биевийнхээ гэрийг одоо тэгээ талхилсан шүү мэдэн шүү тэ хэр би чи гэрийнхээ тавилгыг ийшэнтэг болгоод ийшэнтэг болгоод зураг авчлаа би чи болсон явдлынхаа бас туслах найруулагч нодно гэж хэн гэн найруулагч
заглаа бүх юма тавиадах гэл. За одоо эндээс камер тэлэшгтээ яваад энэ дээр ингээд энэ хоёрыг бүтэн тойроод гэрэл гой бүгдгэр байна. Жохон утаа өгнө. За нөхдөө та нар доороо наа доодох юм хараарай. Тэгэл салгалж яваад нэг юм яачдаг шүү тог могийн гэл. Тэгэл бүх юм бэлэн үгэл бүх юм окей. За зург авъя. Эхлийн мотор гэл тгсэн ч. Тэлэшг аюу гоё яваал. Манай гэрэн дээр нөгөө хэвсийн авцсан зүгээр пакетны шатлан дээр чинь нөгөө дугуйтай тэлэж гэж гоё явж байгаа юм. Тэгэл темка хин хоёрыг тойроод ингээл тэгжээл гэрэл пах гэл хамгийн унтарчлаа. Хамгийн. Хилээ дөнгөж сая би хиллээ штэ. Нэг сарны гэрэл тусцсан бас орой авч ирсэн байхгүй. Чинзо хааваа нэгэ би чинь уурандаа. Тэгсэн миний хард хөөрхийн нөгөө бичиг цасвар. Аха би ягач гуараа би. Яг диван дээр ингээс аа за за чинзо зүг. Бусдын та нар одоо юугаа харалдаа али тэр том өрөөний гэрэл асаачих гэе. Том өрөөний гэрэл асаагаад уул нь удирдлагтай байхгүй юу? Ингээд нөгөө олон янз нь тэр удирдлагын дээр суулсан. Гүү чи бүр ингэж байна. Аха. Би том өрөөний гэрэл асаагаад та нар аль чинзо хаваа чинзо хаваа гэсэн. Аха би яг энэ дээш та хаа тэний хайлуул гэсэн. Аа за чинзо юм төрөөг байна. Та нар доороо юм харалтаа. Нөгөө өдөрт хаваа гэдгсэн чи. Чинзо. Яг мотор хөдөлсөн сууц байна. Оо тэр бол одоо тэнгэр саятай юм байна. Тэнгэр үнэхээр тэнгэр юм байна. Саятай юм. Тэнгэр гэсэн тэр юм бит. Гайхалтай. Тэгээ бас тэр чинь айгүй тэгэл миний дүүгийн л бүгсэнд ор тэр нь байх. Тэр олон 20 30 хүн байж гэн. Нэг нь ядаж залгуур салгач болдгоо мó. Тэгвэл тэр хүнийг загнаа л да. Яг тийм ингэж нэг машины нэг хараа нэг хуурдаг гэдэг ааштай. Тэр үл ер нь хүн бол ер нь аваа тэр машины хараа хуурдаг гэдэг нь хин ч юм мэдэхгүй шүү дээ. Тийм байх усгүй шүү дээ. Хайхс гоорох гэсэн. Гоорох усгүй зүйлхгүй дээ. Тий. Чи насаараа 20 жил ингэдэг явж л байсан юм байна шүү дээ. Тэгэхэд дараа л хуурдаг гэж. Жинзогийн хүн. Тэр нэг хоёр дахь юм би чи боддоо. Хоёр дахь юм G-Mobile-ийн урдлаар ингээ G-Mobile байж тээ офис. Аа цэцэг дүүгээр тойроо G-Mobile-аар ороод ингүүд төвшүүдэнгаар ингээ гарахад чинь нэг чигийн урсгалтай шүү дээ. Ингээч орж ирсэн цаашаа гарна шүү дээ. Би нэг G-Mobile-ийн захиралтай уулзах манай найз واخгүй. Тэгээ би найз одоо ажид тарчих гэж чи гэлс хүрээд бит хоёр нэг хувийн юм ярих. Тэгээд ингээд G-Mobile битүү зогсоол. Азар эндээс нь бас манайхын дөрмөө дагадаг болсон шүү дээ. За нэг тойр чидээ төвшүүдэнгийн тэрүүгээр нөгөө Мөн захиргааргүй ордгоо ингээ буцаа тойрдог шээ. Тэгэл гараадс нэг мөө пүрүс. Өөрхий аюу гой дугаартай юм пүрүс, цагаан пүрүс. Ой, би зүг өрүүл дээр гараа цохоод. Гэхдээ эн чи тэмдэг тэмдэглэгээ байгаа штэ. Нэг чигийн өөртөг л яриад байхгүй машин дотор. Энээр яаж ингээр чи Монгол хөгжих юм бэ? Тэмдэг тэмдэглэгээ харалта. Чи энэ дараа тэм гэсэн чи Монгол чинзоос үү. Миний дүүч нэг пүрүс авсан хаа л гэж хэлсэн. Оо болоо болоо гоё шүү дээ миний дүү. Донх унатаа ингээд аль дээр авсан гэсэн л дээ. Тэгтээ би үзээгүй байсан байхгүй. Тэгэд таарч шүү дээ тэр зам дээр. Зүр урсаас нь ороод ирж шүү дээ. Гэхдээ тэр нь өөр хүн байж болдгоо юм уу? Дорж юм уу? Дондог юм уу? Чинзо. Би бүр. Аа за ойлгомжтой. Чинзо явж яах вэ? Чинзо явж чинь яах вэ? Тэгэд бас нэг гоё юм нь. Манай их нэрийг оюун чимэг гэдэг байхгүй. Чинцо чи ягаад юм би нөгөө түүцт байсан 16 онд мэдүү ягаад зүгээр ингээ бутгай нэг зүгээр ажлын үе бус үеэр би цаадхаа цаашлуулна мэдүү их гоё ягаад ийм бүтлгүү болчих учсан тэггүй яхаа таны хүүхд болохоор гэн юу яриад байгаа чи гэсэн чи манай аавыг батлуулга гэдэг чи гэж байна галзуураад гараа чи ийм үний аа хүүхд аа болморгүй шүү гэсэн иргэний үлгөө зүс нэр батлуулгын жинзэр гэдэг юм байна ээж нь ингэж оюун чимэг Тэгээд хүүхд та болив юу лээ. Тэгээд за тэгэл одоо энэ та айгүй хөөрхөө. Тэр харин хөгжлөлтөө нөхөр шиг лээ. Танад байсан нэг институцийн одоо жүжигчд одоо байгаа ч бүгд орж ирэхэд хөш манад нэг юм найруулчих байдаг байхгүй гэл бүгд ярддаг юм байлаа. Тэгээд яг ярахаар үнэхээр бүр ингээд одоо битэр бүр ичнэ танд болчихсон. Супер хүн гэсэн. Супер бүтгэн хүн юм. Гүй гоё. Тэр өчтөн сайхан нэг юу оруулсан байлаа. Пост оруулсан байсан. Хамгийн институцт орсон байж байгаа. Тэгэлэгэд хөшний хараар явах гэсэн чинь нэг өчнөө гоё утснууд байхаар нэг тэгэл эргүүлдэг юм бахаар нь эргүүлж болохгүй шүү гэж ботсон гинэ. За чинзооч болохгүй шүү гэсэн чинь л зүүн бүрэн дээр чөтгөр нь эргүүлчихээ чэгээл эргүүлсэн гэсэн. Тэгэл
X төц 1400 тэгээ тэгээ 4-5 минут хавар ухуус уусан. Уучлаарай намайг гэж пост оруулсан. Тэр зүгээр юу ч биш бах те. Гайхалтай би сонсог. Тэр нөгөө юуг нь соёлын дэргүүний ажлын нь сонссон юм байна. Тэгээ ганцхан дэр ингэдэг гэдэг гоо. Өөдөр ганц таардаг гоо. Тий, тэр чи одоо хэдэн мянгаараа хөвлөгдөж байгаа юм шүү дээ. Тэгээ ийм байсан гэсэн энэ гагнаад. Ганцхан дэр үнэ. Сүүдэг юм гагнаад айгүй хөөрхөн байгаа. Одоо мэдүү манд ч гэдэг олон хүний ярианы бай болж байна дээ. Тэгээд гэхдээ хүн чинь юм уянтай хүн чинь ярагддаг юм тийм үү? Энд чинь ямар хар буур юм биш. Хар буур юм биш. Энд чинь юм биш тийм. Гэхдээ далайлан багшийн хүн болгоно яадаг юм шүү дээ. Тэгэхээр чи миний дүүгийн чинь хүн болгоно ярьж шүү дээ бас. Гэхдээ ер нь яг нэг тийм байдаг бохоо тийм нэг ганц тийм тийм. За ах одоо манай ах чинь залуудаа ер нь яг таач одоо аглуу гэдэг хүн болгоно. Доо аглуу доо гэдэг ус анх гарч ирсэн. Сүс төсөл. Тэгээд ер нь баг ер нь Сүүст байхасаа та хоёр юу нэг олдтой болсон шүү дээ. Одоо тэр нэг шоунууд орлоо. Тэр үед нөгөө би сандын би жоохон багтаа тэр нөгөө тойрч өдөр нөгөө юуны гараа тэр юм орж ирсэн гэдэг юм. Манайх нөгөө Орсоро Кавайн гэж болдог ус шүү дээ. Тэр чинь Монголын дэвжээ. Дэвжээ таад ордог ус шүү дээ. Би тэр сандын дэвжээд ордог байсан. Бид хоёр чинь нөгөө манай хоёр тойр чинь хар багын найзууд шүү дээ. Пенри ордны драмын дугуйланд аг танилцчихсан. Би дөрөвдүгээр ангид байхдаа дөрөвдүгээр ангид орох жилээ пенерор дээр драмд ороод дооё тэгэд байлуу орж иржээ лөө. Тэгэл бид хоёр тэр үед танилцал. Тэгэл өнөөдөр их хүртэл ингээл салахгүй хойлоо мэрэгчлэр ингээл ажиллаад явж байна. Тэгэд дооё тоо чи нөгөө би чадна гэд нэвтрүүлэг хөдөлдөг байсан. Дооё хөдлөөд санджаа нуу тийм нэвтрүүлгийг бид нар оюутан багта хөдөлдөг байсан. Тэндээс ч бас салентай бас аюу гоё. Монгол үс чи нөгөө цалин бичдэг. Би нөгөө итүүдийн хийдэг байсан. Нөгөө нэг чихв цүүгээл хөнхөн хөлөөрөө шүүдэр шигчүүд аратан ирүүл яанам билээ гэх нөгөө нэг янзганы тухай дүү байдаг ш. Тэрний би нөгөө аратан маратан болоод тэгэл янзг манзгын болоод нөгөө биеийн хөдөлгөөнөөр нөгөө үзүүлдэг. А тэнгууд тэр дуу байна гээл. Нөгөө дууны үйлдэлийг хийдэг. Одоо нэг татаа тунгаа юм уу да. Тэрийг анх хийдэг байсан. Тэгэл хүмүүс хааны ярих нь дооё таяр тэрийг хийдэг байсан те өмнө үг гэл тэгдэг өөм бас тэрийг одоо махтаг хүмүүс байж л байдаг юм байна. Тэгэл тэр үеэс тэгээд би бол чиний нэвтрүүлгийг санджийн зүгээр яг одоо нэг танаас сонсож байгаа одоо хөдөлдөг байсан та хөдөлдөг байсан та этүүдийн үзүүлдэг байсан би этүүдийн үзүүлдэг байсан тэгэл дооё бол тэрний би чадны аль биесний хөдөлгч байсан. Тэгээд ах нь юу яах вэ? За тэгээд дооё таяр ч одоо тэгээд шууд нөгөө гүрсээсээ тэгээд нөгөө тэг олон танил болчихсон шүү дээ. Октод мөхтөд юу хэрэг хэрнээ эргүүлэхүү та хоёрыг. Та хоёр эргүүлэхүү тэр хоёр октод хэрэгүүлж гэнэ тэр үед. За, би ил эргүүлэн дээ. Октод чинь би ч нэг хайхтай царайсаа таньдсан ч биш. Тэг их дурламтгай би ч бас. Тэг оюутан байхдаа нэг юм ярий. Би нэг төгөлдөр хүрээ нэг охин амар сайн болж ажив. Нэгдүгээр курст ороод төлөөд дөнгөж ороод баха. Капусник танилцах үдшилэг болдог бөхөө сургуулиуд. Тэгвэл соёл урлагийн сургуулийн нэг кино драмын нэгдүгээр курс гэвэл бүгд басдаг. Төгөл дөрвөрийн нэгдүгээр курс, тийм тиймний зург дүрслэх урлагийн зураач, театрын зураач гэхэл айгуугаа танилцсан үзсэн нэгүүд нь. Ингээд агсан тэр нэг охин байсан. Одоо нэрийн нэлээд яах. Хүү тэрний үс мүс царай мараа ингээд тухай үед ч би одоо дөнгөж 18 настай. Тэгэл ингээд төгөл дөрв хойрто тарах гар мар нь ямар ч гоё сүмби юм те. Би яг дурламтгай юм чи хараад дурлчихлаа. Тэгээ би бодохгүй яа. Амар гоё тав ай. Тэгэд одоо энэ нөгөө Элкандорын цогоо талиддаг. Тэд нар чи манай дээдлийн яг эмсиг анги байхгүй. Тэгээ цогоо тэр нөгөө диж хийчихсэн байхгүй. Тэнгүүд би цогоог нэг ш. Акшингаа нэг тавьчихлаа та. Акшингаа нэг явчих гэдэг. Тэг гоож байгаа. Лобиж байгаа акшиныг явуулчлаа. Тэр чинь юу гэдэг үлээ акшин чинь. Тэрэм бараа гэдэг юм ёо. Нэг гой дуусна. Одоо ингээд дууслах гэж байна. Акшн гэд киноны дуу. Тэгэл ингээд яасан чинь манай санга болдоо. Итэр бас манай ингээд болдоо бас тэрийг хардсан байсан шүү дээ. Тэр охиныг. Тэгэл би ч гэсэн хамаг гой дээр ингээд хувцгаараа янзлал коридорт гараад нэг хатаа тохирсон шүү дээ. Минийхээ тохохоор явж. За би та бүхэндээ акшн киноны дууг ингээд би дуусан. Өөрөө дуусан шүү дээ. Ингээд дуулъя гэл ингээд амар гоё тулал гоё аялуудаас манай цогооч амар гоё ус. Тэгэхээр би амар ингээд би ч бас инээж минийхээр багыл энийгээр өгчиж мөрчидэг хөхтэйхгүй бас турга ингээд дилдэнжигтэй одоо шиг юм цогоо мари байхгүй лээ шүү дээ турга шүүс ингээд чимик бол одоо бас байна байна те тэгэл
тунгаа айгүй том бижаг мижаг гэж хэлсэн байл гүйд. Тэгэл зүрх гаргаад очлоо да. Зүрх гараад очиал очиал гараа өгөөл ингээл яс бүжгэлс. Тэнгүүл манай хэд тэр хойно ярьсан юм шиг байна. Манай сангаа жоохон халууцсан байсан юм уу да. Миний харж байгаа сохныг бүжгэлчлээ гэсэн юм байл гүйд одоо бодвол. Би ч амар чимбицсэн ингээл баг чиний нэр хин бэ? Намаг баттуулга гэдэг бүр хамаг гоёроо гэд амар гिचээцэн байж ах чинь араас багалзуу бүгдэн баах вэ нос нос нөгөө огны хоодоос баг ингээ төргээ аа гад нөгөө хоолооных нь мах цах харагдаад тэ магадгүй шүд мүд нь горхотойж мэдхгүй одоо тэр төнг намаг бүр ингээ ямар л алгатай харагддаг нам багалзуудаад тавихгүй тэгээд бүр ингээ чирээд нөгөө охин ч бүр ингээ гарын салаад яа наг аа гэж бүр халуулж байгаа амт шиг хойшоо гаргуулж байгаа хоёр шиг юм ингээ чирэгдэ байхгүй нуус нуулмас чид мид панг хасаад юу нөгөө гой өөригөө ингээ цэнцэн байх тэгсэн чи гэж хооронд болдоо аваад үжгэлж байгаа юм байх тийм тактикгүй тий яаж байгаа юм бэ нёгийг тийм үстэй шууд багалзар би чи бас өөрөө ингэж жоохон хам ингээлэр нэг хүүхнүүд чи хамрамраа ингэцдэг үстэй тэр шиг бас ингээ хамраа жоохон том болгохгүй шиг за нүд мүднийх нь нуух муух чигдгэ мэгдгэ бүх юм аа ингээд баг үнээ хүнээс үнэртэй ус мус гуугаа цацаад тэгэж та амар 100% бэлтгэлтэй очиод за хамаагүй том ангаахгүй холоос ярин шүлс үсрэхгүй үр амар ус хамаг төлөнгөө шууд ингээ багцуучиж байгаа юм ингээ хүнийг тэр хооронд өгдөн бүжиглж байгаа юм юм UFC-д орж байгаа юу би чи тэгээд ингээ бас нэг тавихгүй байхгүй нэг охноос тэр хооронд нүд дам гач юм ус байгаа ш байхгүй тэгэл шившиг болсон гараал нэг сангатаха зодтолтлоо суул яг ингээл бүжигний залаас гараал нөгөөдхөө гайж хацсан гуйла үзээд чи яаж байгаа юм чи найзаагаа гэж би залуу хүүхч байсан чи чи энэ тэр хуйла тэгээ гадаа гараад ус мөс хоолунд нөхөн хуцсанч бүрий тавигдчихсан гэсэн юм болдоо тэр хоёр тийм тактик зөхөсөн байгаа хөөхгүй тэгээ тэр охин нөө яав тэгээ найрч чадахгүй яад найрах юм гуйлаад хинч үерхээгүй хинч үерхээгүй ахаа тэр охиныгоо баг харахаас бүр ичээд байгаа юм чи яаж харагдсан бол гэнэ болоо. Тэгээ зодтоо гараасан уу шүү дээ. Тэгээ зодтоо бүр ингэдэ орилдоод ингэв. Ямар муухай банд нэр вэ? Болдотооч баг тэгээ бүжиглээ юм. Тэгтээ хаа тэр охин ч хайр тооч хайр ч үржлээ шүү дээ. Зүгээр л суултаа харааш. Гэгээ ян тийм л дээ. Тэгээл яг сим сим хардаг л байсан биз. Тэгээл юм. За төгөлдөр уурын ангийнхын дуртай байжээ. Гэгээ яг тэр охин тэгээ тэр төгөлдөр уурын ангийнхантай бас үергсэн. Ингээл найзууд болол те нөгөө ингээл хаа нэг бас таардаг шүү дээ одоо одоо ч төгөлдөр том концерт мистер болоод одоо багш магш болцсон байгаа хаа. Тэ ангийнхан дээр үргэж таныг шууд ингээл үгүй зүгээр яг найзууд болчихгүй хилсэн чи ингээл төгөлдөр өөр тоглолтын юм гой ус тийм сүмбүү хуруутай муруутай гэж баг ингээл төсөөлөгдчих шууд цаа нэг тиймэрхүү охин байж байгаа байх тийм болох юм дээ. Тийм манай бажар бажа манай влогийн ивент гэж хаан даатгал за хаан даатгал маань өнгөрсөн дугаараас их влогтай маань хамтран ажиллаж байгаа тэгээд Алдаах маань тэр орон цайхан идэж ууж байгаа. За зүгээр. Сурчлагын цагаа явна аас. За хаан даатгал өөрийн хамтран ажилладаг банк бүс санхүүгийн байгууллагуудаар үйлчлүүлэгчдийн даатгалыг хийсэн нөхцөлд за тэгээд зээлээ иргэн төлөлтөд асуудалгүй хугацаа хэтрүүлээгүй хариулахстай зээлдэгч байсан нөхдөд үйлчлүүлэгчдийн дунд урамшуул даяын зарлж байгаа. Тэгээд урамшуул даяны маань эхний суглаа 7-р сарын 7-ны өдөр зохион байгуулагдах юм байна бажи. Нөгөө бидний нөгөө яриад байгаа юм байна. Нөгөө нэг автомашины зээлийг нь шууд иргэн төлөлтийг нь шууд 100 одоо явчих таа. Нөгөө зээллээ шүү дээ. Машин зээллээ шүү дээ. Тэгээд машин лизингэр үү? Лизингэр машин авсан. Автомашин шүү дээ. Тэр нөгөө даатгалаа төлцсөн шүү дээ. Маш автомашины даатгалаа төлцсөн шүү дээ. Тэр нөгөө хаан даатгалын дэх компани тэр даатгалцлагчдаас даатгалсан тэр юунаас рендмер чил 2 удаа шалгуулад шууд автомашиныхаа шууд автомашиныхаа үлдсэн бүх үгийг төлчих واخ. Оо ямар гоё юм бэ. Тийм гоё. Тэгээд нэг удаадаа 60 саяар, нэг жилдээ 120 саяар нэг хүнсийн автомашиныг чөлөөлж байгаа. Тэгээд одоо чинь би нэг 30 сая 40 сая машин авсан байх гэхэд миний зээлийг чөлөөлж чад цаана үлдсэн 60 саяа 20 саяа дахиад нэг хүнийхээ чөлөөлж واخ. Тэр ирээн дуумор суулаа гаргасан хоёр дахь хүнийхийг бас
жоо ингэж ятснаас хүүхдийн гарацтай гэж тэгэл явуул л да. Тийм. Тэгэхээр нэг нь эхнийх нь 7 сарын 7-нд, хоёр дахь нь 11 сард болох юм байна. Тэгэхээр хаан даатгалыг сонгоод, за хаан даатгалаа хамтар ажилтдаг банк ус санхүүгийн байгууллагуудаар та бүхэн үйлчлүүлсэн байгаад хаан даатгалыг сонгох юм бол энэ суглаанд оролцоод автомашиныхаа зээлийг бүрэн төлөх боломж таны өмнө байгаа шүү. Таны газрынд ингэж эвэр болох бай, тийм. Энэ бас гоё боломж, гоё. Тийм. Түрүү биерсэн сахил гоо. Юу нэг хэд дурлантгаа ярьчлаа. Одоо энэ сэдрүү орохгүй л болохгүй хаа. Гэтэл эрттэй хүн дурлантгаа. Юу дурлантгаас болж би юу балангаа алдаж ирсэн. Юу нөө? Миний ангаг ярьсан уу хүмүүс яриаг үзсэн. Таны гэр нэг тийм өөг юм шиг л ярьдаг. Таа ч үнсээр өндөг шиг гэлгүй юу? Биш. Эсвэл тийм юмнац хэрхэн гараа явчих тийм үү? Үгүй эгөө яхаа би зүгээр. За яа дурсаа яач сав. Нэг дохын дохын төвчөө. Биш. Би 7-р ангид 7-р ангид 8 үргэл ярих юм уу хаа? Биш. 7-р ангид байхгүй. 7-оос 8 шилжиж чил. Цум байсан. Ингээ пенирордогоо дараа минь дуулалтанд л явж байгаа шүү дээ. Тэгсэн чинь нэг өдөр би хоцроод ороод ирдэг байхгүй дуулалтын дээрээс ягаад ч л хорооллоос нэг оройтоод 3 номерын тарлавсанда суугаад. Тэгээд пенирордны манай дуулал 2 давхар гүгэд ороод ирсэн. Би номерын хувцсыг коридор цэлж. Манайх чи дуулыг эхлээс өмнө бэлтгэлээ гэдэг байхгүй бие халаагаад. Тэгээд манай багш ставаа хүү гэж бас урлагийн гавь сэтгэлтэн байдаг. Тэгээд дооё юу гэдэг чинь анги. Тэгээд манай одоо энэ уран чимэг гавьт биш үү? Уран чимэг хувьслээ. Хүн чимэг гавьт манай дээтлийн дээтл баха. Тэгээд манай сонгоны. Тэгээд бид нарт ирж нөгөө уран чимэг энэ чинь бол тэр театрын сонгонд орсон байсан. Театр дагалтангаар. Тэгм ирж нөгөө дугуй багшийн юугаар ирж хөдөлгөөний хөвсөл заадаг байхгүй. Тэгээд манай урнаач мундаг хөдөлмөрч хөхөн шүү дээ. Тэгээд би хоцорж орж ирээд аюу хоолон хүмүүс нэмэгдээд ороод ич ингээ харсч. Амар гоё хөтө зогсчих урдуур. Би дайт анаа ингээ дим хүмүүс гэрч юм юу ингээ шинэ октод мактод гал хэлмээр ингээ би ч нэг хоцорж орж ирсэн хүмүүс хамгийн ард нь байж шүү. Тэгэл эхнээсээ тэр орж ирсэн дугууланд ирсэн октодод ингээ манай дугуул нь бол ийм хөдөлгөөнийг бол сурж байгаа амурж байгаа гэж үзүүлэх хэрэгтэй байсан юм байл. Кичээл эхэлж байгаа шүү дөнгөж. Тэгсэн урнаа намагддаг. Оо чи яасан орой ирдгийг батулгаа гэд. Аа уучлаарай гэд. Аглуу. Чи юу яа? Өдөөний эвслүүдээс ер нь жижигэн үзүүл гэдэг тийм би халаалт ямар ч халаалт байхгүй. Тэгэл би аа за ингээл амьсгааны дасаг чичний л ангиштэй. Тэгэхээр тухайд нэг кратек секцэнд явдаг гэсэн юм байна. Одоо энэ Бабироо гэдэг одоо Америкт элчин сууж байгаа Бат 2 нь шүү. Аа за. Чи манай каратегийн багш байсан байхгүй. Залуугасаа яаж бас хар бус мөстэй. За би Бабироогийн секцэнд явдаг гэсэн юм байна. Аа гизрэг өвчлөлөд өвчлүүлээл хэвээр хэвээр. Чангал гэл баг гэл өвчгөл өвчгөлдөг. Хөлс дорд тунаал. Тэгж бас гоё гоё дасгал хийжэлс талууд хөөхт багтай. Тэгэхээр би за зингэл ганц хоёр каратегийн элемент үзүүлэхгүй юу? Тэнгүүтээ октод мөхтөө юу саглаг мэг гэжхэн солиод тийм. Тэгэхээр баг би чин энэ зүүн талаараа гайгүй суугаад энэ талаараа жоохон халаалт хийж суудаг байхгүй юу? Тэгэхээр зүүнээр сакгээ суусан чинь гоё суучлаа ягаад чи? Хуваалцсан чинь эдлийн жихэнлийг хоёр охин. Хөөрчлөө нэг үү. Хөөрөөд үсрээд суусан түнхээ болт. Хөөр ич хүн чи ингээ сууч болно доо. Үсрээд ингээ суучихгүй. Хоёр хөлөө нэг рэп суулт, брейкийн суулт гэдэг нэг хип хоп бод ингээ сууж муудаг. Наа ч юм бол үнэхээр охны үг сонссон чих хөн л дээ ялтай. Тэгээ тэр охны үг чи намайг бүр суулгаад чиг. Байхгүй ингээ нурх гээл тэгээ яг эн баруун хөл рүүгээ хараа суучт юм байл хүн чинь. Тэгэхээр хамаг юм ингээ таа шалан ингээ хүрдсэн. Урд нь хизээч хүрдгүү байхгүй юу? Би одоо нэгтгэнд байсан бүх хүмүүс ингээ шокнд ороод тэр чинь дуурсан ингээ хүн гараа дуурхаа дуурж байгаа үстэй. Том үе ингээ ирэхээр нох гэж сууд. Би ч бүр ингээ суудаг байсан чи бүр ингээ харцлаа бүр зэгэрээ. Энэ хөл мөр бүтээр хойно. Тэгэд яг сайхан ингээд урд өлмиг ингээд дунд туруу ирхэн уруу гараа сууж.
Тэгээд тэгсэн чинь ингээд багш гайхаад урнаад гэж зүгээр багд л үгээ тэгж. Гүйгээ зүгээр гэдэг л. Чи босдоо гэтгсэн чинь. Тэгээд тулаал босгосон чинь. Арилц би. Аа тэгээд байхгүй нөгөө охин мохон басан мэдэг. Юу нөгөө ирээтин мэдэг баг. Тэгж өвдөж байгаа юм чинь. Арилаа тэгээд нөгөөдөл намайг ойлгохоор сандралдаал. Түргэн дууд гэл 103 дуудаал хуучин гэрэлчийн хөгжим үжигийн хотод байдаг шээ. Тэгээ нөгөө түргэн нэрдгүү би ойрлоод байдаг. Манайхан ч хийл намайг яах вэ яанаа гэхээс өөр аргагүй үүгтүүд юм чи. Тэгсэн чи азар нэг нэм гава найруулгач явтаа хараад манай ангид бас нэг проб мроб жүжигчний дуулагаар явт тедэр чи нэг жүжигч юм чи байдаг шээ. Тэгээ орж ирээд нэм гав энэ хүүхэд яцгий гэд аа бана багш тайлбарлаад байгаа л да. Ингээд түнхээ ингээд яа юу болчлаа шуга суугаад өө би машинтаа явж би хүргээд өгье гэд. Миний хөө босго би юу би шалан дээр наалдсан байгаа юм чи. Хөлөө хөдлөхөр за наадхаа өрг гэд хоёр эрэгтэй хүүд урдаас нэг хоёр эрэгтэй хүүд хойноос ингээд ацаасан жигээр ингээд коридороор яваад тэгэл тэр коридорт байсан хүн бол энэ аглуу яасан аглуу байсан. Би ч мара толгойд өгөр юм нөө. Тэгсээр алцаасан жигээр ингээд наваачаад лада гэж машин байдаг шүү дээ. Ладаны яг ард л ингээд хөл авсан. Хөл авсан жигээр ингээд багтдгийм байлээ. Ганцаараа. Тухайд намхан жийсэн биз. Тэгээд алцаасан жигээр ладатай яваад нэм хав найруулагч хойдлгоод нэр гэмт одоо түлхий тасгадаг лама хүргээд өгл. Тэгэл эхлээд орсон бах. Тэгэл хоёр эмч гаргаж ирэл. Хүү энэ хүүхд яа чав вэ гэхэл хоёр хүн хоёр талаас өргөөл. Нэгтлийн хаалгаар нь гаргаад аа би ч ойрлжчихв. Тэгвэл намайг орох чи бас тухайн үед гимтсэн амар гар холн нуугарцсан уусуу чин тэд нар өөрсдөө эрүүл болсон баг намайг хараа энэ яац үхтүү гэв би чи илүү гимтцээд торжчих ш Алцаасан чигээрээ хөлн буцхгүй болцсон энэ нэлээ эвгүй байл өрмөц байл тэгэд орон дээр гимтүүлсэн чи би цээж гимтээ хоёр хөл хийж ингээд эмчиг ороод ирэхгүй дэлгэсэн юм чи нөгөө амар том юм сахалтай нэг айгүй том бид бадруу гимтлээ юм чи орсон өтг чин энэ хүүхэд одоо яаж гимтсэн Энэ юу хийдэг хүүхдээ гэдэг нь манай багштайгаа дэрцсэн байсан. Энэ дугуулндаараа одоо ингээ пенерийн дугуулд жүжигчний дугуулд явдаг хүүхд туга драмын дугуул. Ингээд өө энэ стен гэж байгаа. Нөгөө хөлийг чинь ингээ нийл үгчээр аа ингээ ойрлоо би чинь. А биш тэрнээс өмнө ингээ алцаацсан байж байгаа тэр юм чи. Айгүй олон тийм нөгөө дагалдангийн оюутнууд агуулсан. Тэр алцаасан чигэр нэг юм яриад байгаа юм чи. Мозогны нагаа юм бий. Нөгөө дүүл нь бичиж аваад би чинь Нос нолмсаа готгосон зэрэг ингээ алцаасан зэрэг нөгөө хэдий ингээ хараад тэгээд багшаас ядан жагт багшаас юм асгаа багшаа энэ хөл яхаараа ингээ зүү хөл нь али харид мэд баг инг мэд үхчих юм чи бич тэгээд нэг хөглж тэгээд хоёр сар эртэ таяхтаа явж яаж тэгээд хүний ээж хүн гэдэг босгоод ирдэг юм байлээ л хүнхээ оруулаад тэг нэг ээлж ээж бас нэг хаглага маглага яригдчихсэн байхаа би одоо бүр төр санаж Тэгмээ нэг ч өөрийнхөө усыг ингээ тэмээний ноостой ингээ яаж байгаа өөрөө хэлээд ингээ тэгж байгаа л хөл дээрм босгосон та. 2 сар. Эвгүй байна тий. Ахын хамаагүй дурж болохгүй байна. Сайн дурж дурлахаараа л юм. Аа тэр манай та тэр юу манай тайлгч гэдэг мэдхүү. За энэ юу шүү хаа. Одоо менежер ирсэн байгаа жоохоо. Тий. Тайлгч. Энэ юу шүү юм шүү. Манай мансын шинэ бүтээгдэхүүн. Залж болох юм. Бол уухгаа өмнө нэг угаад. Ухаа омсоо. Ухаа дарааныг өглөө нэг ухаад та тэр нэг айхтар нэг зараа маратаа юм байна шүү дээ. Тэр нэр гис нэр дотор 3 юм уу те? Дотор 3. Ямар ч бодгоо. Манай одоо монсын өөр хамгийн одоо сүүлийн бүтээгдэхүүн. Өөрөстэй энэ дээ. Манай дотоодын бүтээгдэхүүн. Монсын монсын тайлгчгээ монгол нэртэй. Аюу. Тэгээд хандгаа аюутай амьдарч яаж байгаа. Үнхээ гоё. Тий, сайн бүтээгдэхүүн шүү. Үнхээ сайн бүтээгдэхүүн шүү. Тий. Одоо тайлаад ингэж тайлаад гэдэг гэсэн хас. Ямар ч зүйл тайлж байгаа гэж юм даа. Утх нь шар тайлгч юм шиг байгаа юм даа. Зүгээр үйд ууж болох юм уу? Болно болно. Эрг хамгаалаа шүү. Дуртай таа. Нэн үнэхэр сайн. Үнэн болчих. Үгүй ээ. Өт юм биш. Энэ одоо дотор гуравтай. Энд дээр нэмсэн. Одоо ингээд нөгөө манаа нөгөө ялдчих хүмүүсүүд үнтэй байна гэдэг. Гурваар нь авахгүй чадахгүй болохоор нэг нэгээр одоо гарч эхэлж байгаа гэж байна. Энэ одоо бас ингээд ямар үнтэй баг? Ингээд гурвуулаа 15,000. Ингээд нэг гурвуулаа гэсэн чинь ялд тэр үнтэй байна гэдэг харин ялд зориулт ингээд нэгээр ганцрагийн 50,000 гарах гэж байгаа юм шиг байна. Би нэг яг хоёр удаа хэрглэж үтсэн үнэхээр сайн юм лээ. Тий. Тий. Ер нь бол бас хамаа бол манай дотоод хин мүүдүүд мундаг бол тий. Одоо тэгэл бид нар чинь нэг болсон болоогүй янз бүрийн орны бас нэг тайлгийн юм гээл яадаг бах тий. Заах ёо нэг дурлсан юм шайм зэрэг ер нь хэд охонтой явж үлхэж үтсэн бай. Оо тий тэгж үзээгүй. Ер нь амьдрал дандаа нэг дурлаалах бод төрс тий.
ажил дуурлна. Тэгэл хаягдана. А хаягдахгүй ч юм уу чанах. Тэгээд л хаягдаж штэ. Хаягдахаараа та хэр их ямар дэг гэсэн. Ямар хөө? Ямар бол нөгөө дуурлж гүн ингээд дуурлж байгаа чи ямар хөө? Гэхдээ тэгэл ямар хөрөлч пака суулдаг гэсэн. Энийг ямар дэгчгүй байсан доо тэгээд бас сэтгэлийн хаттай байсан шүү. Юу н таны сууид юу нэгэд болцоо молцоо юу нэг яаж хийдэг вэ? Манай одоо юм биш. Дөрөв сүрэн. Байхаа. Энэ нөхөр чинь оюутан махтай л авгаагаа авцуулсан шүү дээ. Оо тэгэл энэ хоёрыг дагаал, дойг дагаал явна. Ганц үерхтэй охинтой. Бид нэг чан зүрэн бүтлгүй боллоо шүү дээ. Тэгэл дойг хий чинь хар багын найз нь бий болохоор тал уурлангууд нь цугуурлаа. Баярлангууд нь цуг байя. Той уурчуд бөө эмоц уурлаал. Тэгэл тэнд чим үшгчөөл хилж ягаал. Тэгэл одоо ер нь сүултдээ жоохон дээд күүс рүү ороод чи одоо ер нь би яц уухч байгаа биш. Би одоо дагаал бороо мороо дөрвөл цуг норно. Цуг ямарн одоо. Өнөөдөр уурц дагаал мороо дөрвөл бороо мороо дөрвөл тийш явъя. Ингээд тахтай яд ихт баг цуг ингээд тахтай яд ингээд. Сүултрийн юм уу хайш тий. Одоо найз удал тийм л байдаг байх та тий. Тэгэл тэгэл манайхаас чинь төрүүлж авгаа авсан манай ватерхүү оюутан бахтаа суусан, дөрцөрөн оюутан бахтаа суусан. Тэгэл та бол яг тэр үед бол яг ганц л яваад байна гэдэг чинь хамгийн их хүлээлттэй байна гэсэн үг шүү дээ. Ой тэгэл үгүй яах вэ? Их хүлээлттэй байна гэдэг чинь тэгэл байн байн тогтуудтай уулзнаа гэсэн үг шүү дээ хаа. Би нэг тэгээд байх дэр. Тэгээ мөнгөнд нөө цалин дүрцэн тэг ихлээд төрүүлээд. Тэгээ тийч цалин дүрцэн мөнгөтэй. Зүр ойд. Босол цуглын ойднууд мэдгүй дээшээ үед одоо ахтрын үед ямар өстэй мэдгүй. За бидний үед гэсэн босол цуглын ойднууд бол нго хажуугаар нь ажил хийх боломж юу байгаагүй шүү дээ. Тэгээ суусихынд бол оо бич бол хийцээ. Боломж байхынсан. Телевизээс салаавн халтуургийн шинэ жилээр бид нар чинь ойд томхта баргаад явчихсан 100 мөн хавар кичээл мичээлийн амралт болно шүү. Тогт амрахгүй тоглолт игээд явчих баг нуур надлах шүүн бабр амрах гэж тахааны зүгээр мөчөөр тоглож шүү бид нар чи тахааны мөчөөр тоглож тий салим байлгаа мөчөөр нь авчихгүй юу мөчөөр авчих хайрцагтай юм гуяар ингээд тоглож чиш нэг нэг хүний цаа гуй тэр чи бас мөнгө ч гэдэг ажиг хөлдөгөө сайхан шарахын шарж идэл чанахын чанж идэл ээж аав та хүү маань одоо бас ажилд орцсон дижиж шүү гэл тахааны юм хин тий тэгэ мөнгөөр биш чокобо маягаар тоглож чин чокобо маягаар Манай гоё юу ирж байна? Заа. Заа. Аа хоолны десерт ирж байна. Ахаа десерт шүү. Оо заа. Миний махыг ахаага бас найд дайли гэж боддог. Ахаа нөгөө юу би нөгөө самжийн таны түрүүн драма гэсэн чинь нөгөө драмын жүжиг та нэг би нэрийг санахгүй. Та нэг цагдаагийн дүр тоглолтог драмын жүжиг чи юу вэ? Танай экст үзье. 2006 онд тавьсан 20-той жүжиг. Аа 20-той жүжиг. Балдорж гэсэн бичсэн. 20-той жүжиг. Тэр үед бүүм болсон те. Тий, бүүм болсон. Тэгэхээр мундаг жүжиг бас. Тэгэл Тэгээд би тэг хажин зургатаар үдчихсэн л да тэрийг. Хажим л үдсэн баг. Хаяг одоо юм асах гэдэг. Та яд нөгөө X төц. За нэг дугаараа нэг одоо ингээд тоглолтыг бол баг ер нь муудаал сар 45 хоног. 45 хоног мөр тоглоно шүү дээ. Өдөр болгон битүү. Тэгэл яг тэр үед яг өөрийгөө яг хүн ер нь яг юу гэж бодох вэ? Бист алчин дараж бодох уу? Одоо яг нөгөө одоо нэг ч одын одоо тэр нөгөө юу сууштай хүнд чинь. Тэр чинь бүхэн болгоны дайраад өнгөрөхгүй ингээд тойроод гарахгүй ингээд дайраад гарна шүү дээ. Тэгээд дөнгөж ингэнгүүт чинь аа орлого морлог ихтэй. Тэгэл энэ чинь тэгэл ер нь бол одоо бас энэ ташрамт хэлгэд бол ер нь бол тухайн үед бол их хамгийн хүзэгчтэй нь шуурлаг байлаа шүү дээ. Тэгээд одоо магадгүй тэгэл юм чинь бас циклээр эргэлдэн тэ кино их үздэг байж яснаа эсвэл шуурлаг бол олгоо шуурлаг үздэг байснаа театрч үздэг юм. Тухайн үед тэгээд нөгөө үзэх харах юм утас мутас шүрмэс багтаа тэгэл энэ юнивишн дидиш скамед байдгүй тэгээд бас нэг театрын бас янз бүрийн газар урлагийн байгууллагуудын өөрчлөлт шинжилт нь хийгдээгүй чинхэн бас шинжилгээг авцсан одоо систем одоо салбар бол манай хошуу урлагийн салбар багхгүй өнөөдөр хүртэл хошуу урлаг бол бас хөгжиж байна одоо хошуу урлаг бол сүүлийн 10 жил бол маш хурдтай хөгжиж байгаа зүгээр яг уу бидний янз бүрийн хилж байгаа янз бүрийн зүйлүүдтэй бас андуурч байгаа. Яг бид нар бас шүүмжлэх хүлээж авна. Бид нар реформ хийх ёстой, цаг үетэйг алхах ёстой. Тэр янз бүрийн шүүмжлэх хүлээж авна. Гэхдээ нөгөө үздэг байсан салбар руугаа хэт их дайрахаар би жоохон гайхдгийг. Тэгээ би ч ямар нэг 50-60 гарцсан гэх шүүм биш. Тэгээ энд нар бол
чөлөөтэй өөрчлөлт хийхэд бол ямар ч асуудалгүй. Одоо бүгд л шуурлын тоглолтууд бүгд лээд дэлгэц, тэгэл холограм, одоо театрын шийдлүүдийг ашиглаад бүгдийг нь хийж шээ. Хүмүүс пиг дүүрэн сая одоо ингээл манай сая Улаанбаатар хотод одоо ингээл тоглох бол 5 сарын одоо сая 3 сарын 1-ээс 100% дүүрэлтээр тоглож шээ. Тийм. Хөдөө орон нутаг яваад ингээл бүх шуурлын продакшн дөв дүүрэн л хүнтэй тоглоно. Чи дуртай байгаа байхгүй. Агаа гагцгүй. Хүмүүс нөгөө нэг ганц хоёрхон хүний үгнээс болж туш битээ туушраасаа л гэж би боддоо. Энд дэр бол өөрчлөлтүүдийг хийж байгаа. Анх X2 production гэхэл musical, хошин musical гэж хийдэг байсан чи мэдэн шүү дээ. Танай дуунуудаас ороод Сэргээс 1 2 3 одоо Lumino хамтлагийн бааж энтрийнхэн зохиосон дуунуудыг эрхийн аваад гуугаал те бид нар чинь уулзаал ингээл хийдэг бас. Тэгэхээр бол үнэхээр бас одоо бас тухайн үед бол бас хүн чинь бас тэнгэрт ниснэ юм. Пиг үзэх шүү дээ. Тэгэл урилгаа уцтаас та те. Тэгэл гоё. Тэгэл тэр чинь гоё хөдөлмөр л байсан л. Тэгэл шуурлагч ингээл үйлдвэрчэндээ тоглож байгаа тэнд пиг солин дүүргэндээр тоглож байгаа хоёр талд хуйлал дүүрэн. Тэгэл 4 сарын 1-ндээ тэгэл тоглоол бид нар чинь манай шуурлагийн театр гэ бацаа гэсний маань бас театр байлаа. Тэгэл ер нь гоё гоё. Одоо энэ урлагийг одоо бид нар бол бас цааш нь илүү их өнгөлж хурцлж аль тал руу чиглүүлэх үү те. Юутай холгүй гэл одоо тэгэл өөрчлөл хийж л бүх л продакшнд өөр өөр зүйл сэтэл бодоол хийчихэл гэж би ойлгочих шүү. Тухайн үед бол тэгэл гоё штэ билет нь дууссан шагналтаа дандаа шагнал штэ дандаа шагнал штэ өдөрт нь Мартин Амнаар хидуудаас тоглодөг байсан 4-5 ч тоглож байгаа юм. Сая бас югаар 4 сарын 1-ээр угаасаа нийт юм баяраар тэгэд ерөөсө өдөрт нөгөө 5-6 штэ. Тий. Сая 4 сарын 1-ээр явах. 4 сарын 1-ээр бид нар UB Palace-д 2 удаа тоглолоо. Хошуурлагийн бүх продакшн хийлж байгаа. Тэр бол хандвын одоо тоглолт байлаа. Тэгээд ард түмэнч гэсэн тэрэн дээр сайн үнслээ. Тэгээд бид бүхнийг үргэлж дэмждэг, хошуурлагийг дэмждэг, урлагийг дэмждэг хүмүүст бол одоо бид нар шөө илүү оюуныг тань цагаа. Би энэ үгийг хэлэх дуртай. Оюуныхаа цангааг тайлах. Түүнээс одоо бол урлагийг харж одоо тэтгэдэг талбай дээр одоо үүмэс самун янз бүрийн одоо жаргал зовлонтой юм зөндөө болж байгаа. Тэрийг бол бид нар урлагаар дамжуулж хийя гэдгээ болоо ер нь а мэдээж одоо нийгмийн одоо бас бид нар чи бас том толшууд болохгүй байгаа дарга зэрэг нэр болохгүй байгаа салбар болохгүй байгаа хэрэгт а болж байгаа зүйлүүдийг бас те. Тэгэхээр бид нар олон дуурдаг дөө тэгэл. Экос эрүүл амьдралын ус. Тэгээд за ямар нэгэн хотын хамгийн гоё таартаха. Tart by Harry гэдэг манайх одоо мэдээх хотоо бидээс өчигөө мэдээх болсон байна. Энэ хоолны ус. Хоолны ус энэ хамгийн гоё. За энийг хоол ахын хоолны таг авчихлаа. За эндээс гоё сайхан таг. Аваара би энд л тавьчих. Хаяр аваара. Батаад би бас танд бас нэг гоё. Аа. Тэг. Би ч одоо эхлээд манай гэр бүл миний муу хайр чи намайг одоо би чи ганц дуртай юм байна. Оо тийм. Тав төр гэдлэх юм байна. Тэгсэн юм. Ай яам. Хин чин тэнд бас бэлдсэн байна. Оо. Тань бэлдсэн. Манай их тэр бидний идэх юм. Тийм. Ах аль нэг нав. Нэг ч хотын хамгийн гой тарт. Би энэ юм лээ. Манго таг авчих тий. Бидэж үтсэн. За би энийг авчаа. Тэгээд хамгийн гол нэг тарта дэрэс нь энэ тарт энэ өнхөө гоё. Гоё юм байна. Тэ нөгөө хошин урлагийн номерууд билжин гэдэг нэг тоглолтын дээр ойр зугаар нэг 5-6 номер тий. Тэгвгүй хэтрүүлсэн үү? Нэг номер чинь 5-6 номер тий. Тий, 5-6 номер. Тий, 5-6 номер орно гэхээр тоглолт болгон дээр жилдээ чинь 2-3 тоглолт байдаг. Тоглолт болгон дээр 15-20 номер гэдэг бол нэлээ их нөгөө нэг бодох, сэтгэх тий хүмүүсийг инээлгэх их шаардлага гарах байх л та. Тэгээ нөгөө олон дагавар үйлдвэрлэгдээдсэн учраас сүулдэ нөгөө жоохон магадгүй давтагдчих учралтай болж ирсэн болохоос зарим одоо ч гэсэн би заримдаа ингээд нөгөө чанартай нэг юмнууд өгдөг штеп номерууд өгдөг штеп нөгөө одноо ихч тойрын нөгөө гэр бүл болоо тэгээ нөгөө бата орж ирээд тойрыг нөгөө аав орчин дуудаж ээжтэй нандуурж явсаар гараа явдаг нэг номер өгдөг нөгөө 8 ч үхнүүд гэдэг тий тэр бол одоо хүртэл саваадаг штеп тэр чанартай номерууд бол би хизээч нөгөө юугаа алддаггүй л гэж боддтой он цагийг туулаад байдаг чанартай дуунууд он цагийг туулдаг шиг чанартай номерууд он цагийг туулдаг л гэж боддтой тэгэлгүй яа Тэр бол хэвээр саваад гшүү. Манай дээр хоббит тий. Пепситэй хамгийн гоё амттай гэдэг ус хэлчихэ. Пепситэй гоё тий. Гоё гоё би ч үсээ пепси өгсөн гэж боддог. Тийм. Мууд нууцгүй. А дэрэс нь энэ ус нөгөө манайх нөгөө юу маань надад дотоотын бүтээгдэхүүнүүд. Аа. Тэгэхээр энэ Vitafit манай компани маань
Энэ бол яг нөгөө юуны кофе. Нөгөө машин ороод кофе гэдэг ааш. Тэг үл яг юугаараа. Таны амсад үзээ. Үнхээр бай. Энэ бид нар үсэнийг байнга сэргэлтээ. Одоо орчод ер нь өөрсдөө бүтээгдэхүүнүүдийн нөгөө хамтарч ажиллах бүтээгдэхүүнүүдийн хэрэгсээр байгаа. Сүүдээ орчд юм байна шүү дээ. Одоо ингээд гэртээ байсан ч хаач байсан гадуур байсан ч юм авах та. Цэнийг аваад уучна. А яг энэ монсоо өөрсдөө уцаг аав. Яг энэ кофе яг нэг сурчд юм байна. А тоглолтын дээр хамгийн за мэдээж олон жил хамтдаа тоглосон хүмүүс би ингээ харцаар ойлгодог болчтой байх л та. Тэр одоо спортоос ялгаа явах тий. Нэг нэг нүдэн юмхэл би яач ууч гэж бодох байх. Тэгтээ ингээ нөгөө хамт ингээ тоглохоор би нэгэ өгөөдөд ингээ инээлгээд байдаг нэг юм хамтрагч нар байдаг тий. Зүгээр явахгүй би нэгэ хорлоо л үдээ яваад байдаг. Таны хувьд тэр хамтрагч юм байна тайзан дээр. Савгах хөтөр их яаж бас одоо сүүлийн үед аглуу өндөр таамаг 18 он байгуулалт одоо дортл явж байгаа. Тэгэхээр манай бардагс лавгс моглос ингээ ичч лавгсрын. Тэгээд манай ихнэр тэгээд манай бас чөө бацаарыг манай чимцээ номон мөөгэй чука тэгээд за манай үлзий хүүх гавьят манай бас урилгаар тоглодог аглуу өндөр таамаг. Тэгээд ерөнхийдөө тэгээд гар гараа авчихна гэд би одоо лавгахтайгаа үлзээч тэгээ одоо хамтлагийнхантайгаа гараа авалцсан. Лавгахч бас нэг иний хэрэг яг тоглолтын дээр ингээд нэг иний ч хэрэг зогсдоггүй шээ. Тийм. Инийж болохгүй шүү дээ ер нь бол. Тэг өөрөө балиар хүн инээлгэн. Тэгэл гаяа бас инийгэл тэгэд инээлдэнгүүд үзэгчихсэн бас тэрийг бас гоё капта хүлээж авдгийн зарим юм даа. Тэгдэ бол бид нар бас нэг иний хийх хүсдэггүй л дээ. Тэгтээ одоо би чи илүү нөгөө X төвдтэй бас олон цагийг олон жилиг бас хамтдаа яг 20 жил тасралтгүй ажилласан байдгийг урт хугацаа шүү тийм 96 оноос оюутан байхдаа 3 дугаар курст байхдаа л тоглож эхэлсэн X төвдт тэгээд X төвд 96 оны 1 сарын 9 сарын 5-нд нээжсэн хайдгад төвдтэй тэгээд инэдмийн төвдсгээд тэгээд 20 жил ажиллаа тэгээд одноогчдаг бол одоо ялч ба одоо сайхан бортны орууд одоо бид хоёр хүмүүс алтан бортны ор гал ямар сандал манай хүүхэд чи одноодоо илүү хайртай штэ гэж хэлсэн штэ аавыгаа манай баг охин нүдүр бүрсэн та одноодоо л илүү хайртай биз ээжд хайргүй үзтэй гэж авдгийг манай оюуны хувьд хоёр хөтлөө энийгээд тэр үнтэй чи би одоо насныхаа баг талтан цуг тоглолчлоо штэ 20 жил гэдэг бол одоо баг ерөөсөө яг л 40 төл байгаа юм да 40 төл гэдэг аа үгүй ээ би 41 төл шүү дээ би 41 төл шүү ойлголаа ах үгүй ээ тэгээд яг нөгөө одоо 40 настай гэж авч үзвэл те тэгээд одноогч төрийн нэг хөрхөн юм байдгэ бид нар Эрдэнэтд баргад дээр явж байгаа хгүй юу Эрдэнэтд баргад дээр тоглолт төрөөж байгаа одноогч төрийн та нар нэг мэдгүй халаасны өрөөгээд баатахгүй гэрээсэн болоод мэдэн би нэг цагдаагийн ажилтан болоод нэг ингэж явдаг Тэгээд нэг баатархуу гадагшаа явах болоод бидгээр нэг одноогч төрийн хоёлаа үлдээд гэрийн нээзгүүлээд гэрийн нээзгүүлээд ваа хоёлаа удаашраал ингээл гоё аяа яваал би дээдлэх замсыг тайлж яваал би чи цагдаагийн ажилтан дүрийн албаа тэгэл ингээл хайрыгаа хараал тэгээ хоёлаа ирэл тэрэлддэг байхгүй ёо хоёлаа ингээд тэрэлдэг үе яас их удсан юм бэ өстэй ямар гоё өдөр вэ үнэхээр гоё байна гэж Тэгэл ингэ байж гал яг та ингэ би юрүүгээ хараал нэг тийм секси сцен юм шиг гэрэл авдаг байхгүй юу? Гэрэл хумайл буцаагаад өгөхөд хараа. Өнөөдөр ямар хоол ичдэг хүн нэ тэр ингэ нэг секс одоо ингэ дуусцсан. Энэ хоёр нэх гоё инглээ гэж бодоод тэгэл яг Эрдэнэтд тоглол хараа гэл тэрэл гэрэлж гоё авсан. Тэгс тогц баг. Тог бүр ингэ баг гэл. Тэгэл хүмүүс оо чиг чуг гэл тогтсон. Энэ тайзны хажуу сонсож байгаа тогтсон. Би залгаагаал. Тэгэл зогсчихсэн хорыг л. Тэвтэйхэн зөөлх яваалрал. Ээ аглоо гой онгоо ярилдаа марилдаа гэл. Тэгэл. Тэгээд залуучуудыг гаргаад ганц хоёр онгоо ярил. Тухайч бас нэг тэгж гаргадаг байсан юм. Ганц нэг нь гаргасан хаа би чадахгүй мадахгүй гэл. За яг тэгвэл одоо тэгээ хилээд нөгөө найруулагч аваад туслах найруулагч удахгүй ингээ тоог ирэх баха. Уучлаар техникийн саадал. Тэгээ айгүй удаан тийч мар 30 минут Эрдэнэ Карнект. Тэгээ тэр нэг том гимтэл гарсан баха. Уулын карнект гээд тэр хооронд нөгөө гимтэл нэрэ хүнд болонго тэр хооронд нөгөө өөр техник асаагаад нөгөө том оо компьютер чиг гэдэг юм тэ тэрийг асаахаар 30 минут болж байгаа байхгүй тэг 30 минутын дараа пак тог ирчихдэг байхгүй оо ашгүй тог ирчлээ тий за нөгөө за шууд ингээл гэрэл өгөхөд л гоё байлаа гэл тэгэл ингээл гэрэл зогсоо дахиад гэрэл ингээл асаал ингэсч нэг үзэгч
Яс удаа удт юм бэ гэж. Вах зэрэл пир тас ингээл. Одноо гэж харддаг ээ зэрэл рүү харддаг гөхрөө дөл. Намайг тэмэрчээд гөхрөө дөл. Тэр ч одоо ямар аймар намайг одоо юу гэдгийг яасан шалхтай ч гэдгийм одоо те тэр утгаараа ингээл хилчиж байгаа юм шиг тэгэл одноо гэж инегээд болдгоо. Би бас ингэж хараад инегээд үүзэгч дагаж инегээд болдгоо. Үхтлээ инегээд. Тэгээд нэг тэр тоглолт ингээд цаашаа явчихсан айгүй гоё. Стоп үхтлээ инегээд. Таныг таад их нэг яг 3 дахь курс байхад ч шууд автсан юм байна шүү дээ. Тий. Шууд юу за одоо шинэ одоо продакшн нэгдэж байна. Тэгээ нэг манай багш өөрөө инедмент үүс продакшн нэрлэгч захирал болсон найруулагч үүсгэн байгуулагч оноо одноо найдан дөрж гээд. Тэгэл яг дангийнхныгаа бас харж байгаа нэг энэ хоёр нэг атайх юм уу да гэл доё би баатар хөө. Тэгэл манай ангиас ч орж ирсэн. Тэгэл Тэр нэг бас солин төвөргөний айд зориулсан ингээд нэг тоглолт болсон аа хошуурлагын хамтлагууд тэр чи хэдэн хонд лээ бас нэг 19 жил юм. Тэгээ тэрэн дээр яг нөгөө ингээд инээдээр барьж чадахгүй байгаа нэг юу үзүүлдэг штэ. Номер. Тэр яг бодит болсон явдал уу? Бодит болсон явдал. Бодит болсон явдал тийм. Үгүй ээ. Үгүй ээ. Бодит гэх тэр номер уу? Харин номер нь. Тэгээ тэр номер бодит болсон явдал санагдсан уу? Үгүй юу? Үгүй үгүй яг зүгээр театрын тийм фактуудаа бид нар хийсэн байхгүй яг ингээд буун дуурахгүй ингээд нүггүй төөс дуурч муураа. Тэдний холбоо хийсэн одоо хүртэл хүмүүс маргаалдаад байдаг байхгүй. Худлаа эднэр зориуд алдчихад алдаагаа зассан гэдэг байхгүй байхгүй. Үгүй дээ. Чи айгүй гоё нэр. Гоё. Тэр ч супер номер. Тэрийг яаж тэр номеруудыг чинь л одоо ингээд яаж хийхүү гэл ингээд Эрдэнэт Баатархуу хот хоёрын миний нэг номер байдаг байхгүй. Би ганцаархан тоглоддог. Би нэг би арх хүч хөлдчихдэг нэг номер байдаг байхгүй. Тэр тэгтээ зургатаа гараагүй. Ингээд арх барьж байгаа хөлд ямар монс бариад үлд. Миний дэлс үлд. Дараа нь одоо тэгээд манах арх юм уу? Бачи. Манах арх юм уу гэдэг одоо миний хоёр дэг боллоо шүү дээ. Тэгээд би нэг архны шил нэг усхийг өвөл баргадаар явуулчихсан байхгүй. Бас Эрдэнэтэд. Нөгөө нөгөө баргадаар явж байгаа нөгөө жижиг хэрэглүүд чи ингээд тал устаа ингээд хийчихгүүд өвөл машины хаалт явж байгаа хөлдчихэн. Хөлдцө оруулаад ирээл тавхлаа нэг жижигхэн гисцэн. Тэгээ би ингээ нөгөө намайг ингээд гудамнаас олдог байхгүй юу? Хоёр цагдаа ингээд. Тэгээ хөлдцсөн байна гэдэг эмлэх тавьчихсан. Оо наадхаа моргт тийм моргт хийгээд. Тэгээ би морг руу ингээд намайг оруулаад тавьчихдаг байхгүй юу? Яг ингээд ингээд. Тэгээ би ингээд шалан дээр өгдөг манай жүжигчүүд ингээд моргийн оо хүмүүс болоод өгцөн хүмүүс болоод гівчээдэг байхгүй юу? Цагаан даваатай. Тэгээ би ингээд нөгөө номер нь болохоор ингээд гисээд амилцдаг байхгүй юу? Би. Тэгэл ингээ гайхаа би хаана байна гэнгээ ингээ харж хүмүүс оо ахаа нэрүүлж өгчих. За одоо энэ арх марга болио гэл номер. Тэгэл ингээ харсан чинь баатар хүү яг хоо би сарын өмнө ажилласаа халагдсан. Тэгэд халагдахад мань дарга байсан юм байхгүй. Тэгэд яг сар дотор ингээ хөд болцсон. Оо хөөхий дарга бас ууцсан. Даргаыг босгоод ирдэг байхгүй. За одоо арх унаа гэх нөгөөтгийг амруу ингээл зөндөө юм явна л. Тэгж байгаа ингээ нүцгэн хөвчөөс баатар учраас ингээд дотор өмтгөл ингээд нэгүр цагаан амт. Тэг ингээд яасан нөгөө хүүрн ингээд гоожоод ингээд ингээд яваа бандаж руу навчих. Баатар руу тэгс чичгээд таслас гөхрөөл явчихлаа. Гөхрөөд юу нөгөө моор. Хажууд байсан анаах манах бүхэд гөхрөөд. Тэс үлдээ тэрийн шүүд ирүүлжүүлэх болгосон шүү. Номер нөгөө хоёр гадаа байсан нөгөө цагаан халаатай чинь шууд цагдаа болоод. Шуу сольж байгаа. Хөөе таны бас хөөе халаатууд өвс өвсгээд шууд номер газар дээрээс гэхдээ гөхрөөд угаас отохгүй болсон. Гөхрөөд үзэгчэд ихлэ моорг үзэ. Нэрээ ирэмжлэх байхаа гэл тэгээд үзэгчтэй анаа гэдэг чирээл орж байгаа юм чи. Муу батгуугаа тэр номерыг үрэстэ балсан шүү дээ. Гөхрөөд ёо ичгээч би ажилласан чи яаж юм гэсэн. Яагаад ч одоо өгсөн хүн болгож болохгүй болчихоо болохгүй ч гэсэн. Нэг нөгөөдөр нь босоо гэдэг. Гэдэг нь илтэд босоо нэрч. Яаж чи биднийг өгсөн хүмүүс гэж бодож ирсэн үгэл анаах ярэл. Би ярд би эрүүлжүүлэхэд тэгэл тэр чинь эрүүлжүүлэх гэдэг номер бол дуусах дорн тий дорн. Гэтэ тийм мэдрэмж байхгүй тэгэл хэцүү тий байхгүй. Сонж идэхгүй дуулж үз тээ. Одоо бид нар чинь гадаад дотоод бас их явдсан шүү дээ. Бас чи мэдчихвэ шүү урлаг сайн ингээл солонгос молонгос анх энэ 2002 онд бид нар хөлөмгийн дэлхийн аваргаар солонгос японд болсон шүү дээ. Тэгэд бид нар солонгос руу нэг монголчуудаа гоё тоглолт хийгээд виз гарцсан. Тэгээд тгийгээд тэгээ солонгост очиж тоглохдоо бид нар гоё сүрприз байна гэж орой ажил дээр маргааш явахын өмнө нөгөөдөр явна гэхэд зайраас ямар сүрприз өгөх вэ? Туулын хуурд ийм үжиглийг аа наад болч юм тоглолтоор явчих нь шүү дээ. Яг үзэгчтэй номер хийгээд гоё үзэгчд юу бэлгэлүүл гоё юу?
Энэ ямар күүклтэй мүклтэй зүгээр бишгүй байгаа. Ямар морин уур гал гэсэн. Тэнгүүт нь манайхны хинжил. Багшаа. Хоньны толгой. Чансооны толгой. Бүгдээрээ нэг нэгийг аваад. Тэгээ нэг гоё юм литрийн ундааны савнд айргнууд аваа явчих л да. Цагаан сарч болж байсан. Яг хөлдөө айргнууд зардаг ус. Оо тгийг. За мараш өөр өөртөө мөнгө нэг нэг. Аа би чинь аа үгүй ээ ахиндаа үйл очоод чануулаад нөгөө сая яг л зах дээр байдаг шиг бэлдүүл гэл төн сонгон сарвлахмар хэсэн гэл ингээл ингээл тэгээд нөгөө тийм алтлаг цасаар боохоо мөнгөлөг цасаар боохоо нилээ хий боогоо тэгээд юм дотроо хийгээд юм дотроо хийгээд тавьчлаа чумдаандаа хийгээд чумдаандаа хийгээд нөгөө хуцсуудын хайжуугаар л тоглолтын хуцсуудын хайжуугаар хийгээд нөгөө айрга ингээд хийгээд бүгдийн сайхан гаднаг нь угаагаад айрг бол гайгүй гэдэг үнэр ингээд арилгаад нэг юм зиптэй зипт ууттан хийгээд тэгэл явла та аа солонгосын хил дээр орлоо. Тэгсэн иммигрейшн дараа дараа л өчлөө. Түүнийг ачаатайгаа ордог штт. Тэнгүүд бид нар бүгд баг гарч исэн байхгүй ингээд нэг нэг юугаар хоньны талаа дайрхтаа хоньны талаа дайрхт. Тэгсэн чинь баатруу сэжиглээд нэг хүн айгуу том юм ачаа төрдөг юм байдаг шүү дээ. Тэрэн дээр баатаргуугийн чумдаанд их тавьчихсан. Би ингээд нүдний ингээд багийг ингээд ийш аваа юм гэсэн. Баг ингээд бид нар л бүр ингээд авралын харцаар гарснаа. Оо аглуу аглуу манайхаа энд бөөнөр нь хүн гаргаад өгье гээ нэг солиор. Дөнгөд нөгөө сонгоч аа групп оо. Айдаг. Баатаргуу хайгаад бид чилчиж шүү дээ ганцаараа. Тэгээд бид нар бүгдээрээ оно одно наран солон би төтө тоё манайс гээ бүгдээрээ нөгөө том юм дээр начаагийн тавиад гайгаар миний хамгийн дээр тавьдлаа. За. За тэгэл эмэргэсний өөр том хаал гаргалаа. За ингээл ингэвэл нөгөө эмэргэс юм гадралчих үнэр танаар тэ нохоо мохоо. Тэгэл ингэ шич оо гарч явуухад гэсгүй наад хүн чинь баг гаргаад өг чи хэл мэддэг юм уу? Гаргаад өгье гэж чи яаж мэдэж байгаа. Тэгэл за зонгорсон гэхэл энэ ачаанууд ингээл яасна. Үнэнс Э гэдэг нь миний багажул гэдэг болт. Би солонгос юм мэдгүй. Солонгосчууд нэг англиэр ярьдаг ус. Яа л гэл. Лонголгол миний чудад банк. За нөгөө тоглолтын хуц сууруудыг гаргаад тавиал. Парик мэрик гаргаад тавиал. За нөгөө толгой гэж бариад авлаа шүү. Мэдээч хөрдсөн л дөө. Өмнөрси. Эрээ. Хаанда өмнө 4 5 ийм цагаан байлгатай эмэргэшнийх маск маск зүгцсэн. Тэгэл ингэснэ. Задлахгүй л гэж байгаа бол тоо бэн гэж. Тэг яах вэ? Тэг. Толгой тол. Тэгээд. А хоорондоо имэрэл байна. Үн зүсэм дээр дээс Монголын зэрэг сарамсрын гэдэг имэрэл солонгосоор. Оо айгуу юм. Хамгийн сүүл жоохон нороол ирлээ шүү дэр. Ингээд авсан ч байхгүй бай. Помдоор өгөрц ингээд хилээ хадцсан. Аа гэж нүд чиг. Нүд толгойг шилдэв. Бүр яаж нэг амар том байна. Хилээ хадцсан гэж мэдсэн. Тэ хоньны толгойч тэг хуух мөхөнд ингээд гац. Тэг хамгийн гол нь төмөс манжин лоо мөн ингээд. Тэгэд энэ ингээд юу юм бэ? Энэ ингээд ингээд бөө юм болоод ингээд иддэг юм ит ингээд national food food гэдэг үндэсний хоол моол гэдэг. Аваа ингээд юу нөгөөх боогоод буцаагаад муу цаасуудаар нь боогоод гэсэн айрыг барьж аваал. Сэгсэрэд энэ юу юм бэ л гэд. Энэ юу юм бэ л гэд. Милк милк. Тэгэл задлана гэл уутнаас гарч ирэв. Яцэг нөгөө нэг чүтэнцний мод хийчихдэг шүү дээ бид нар чинь гэрээг байхгүй. Тэнгүүд манайх холдороо холдороо хохин муулгаач. Заах манайх хоош огараа гэж. Ксс гэдэг нь чи боотч байгаа даа сагаа. Тэгэл өстөө нэр өгтлээ нэл дээ. Тэгэл мавс итгтэй иксэн тэр солонгосчууд юм гисний оролцсон. За оролц та эдэн балиараа ичихгүй. Бүтгүй юм байна гэдэг нөгөө хувц нь одоо төсөл дээ. Одоо ингээд хоньны толгоо аваа тий. Ачаанаас нь гараад ирэх юм бол гайхын үйлчлэл. Одоо бүр оруулахгүй шүү дээ. Чи юу вэ гээд. Одоо бүр баг ахаад солонгосын хил рүү оруулахгүй юм болно. Тэг нь шүү дээ. Монголын анхны латте кофе. Бүтэлч мөчүүд кафетэ хамт. Тэг бид нар бас их солонгос руу дандаа нэг тийм пакттай багсныг орох гэсэн чинь оруулдгүй. Тэг бүр эмэргэсний өрөө рүү оруулаад ирэв. Тэнгүүд одноогч бид нэрж нилээ хүлээлгэсэн юм чи уурлаад одноогч яв яв яа тийм буцаачдаг л гэвэл буцсан юм уу солонгосын үдсэн ч яла байсан ч яла үрдэн үдсэн юм чи
яах юм бэ? Билээд билээд зарцсан шүү дээ. Тэгсэн чинь ягаад одлогч уурсан гэдэг бидний туул гэсэн юм уу? Та нар урлагийн хүмүүс гэж хэн батлах юм гээд. Нэг дуулчих гэх тэгэхгүй тэд нар муусаанад чөлөө цагаа өнгөрөх гэх тэгэхгүй. Тэнгүүд л бид нар туул яах одлогч үнэн дуулдгийг гэсэн эдний дэрэг ингээд доош оруулах гэдэг яа. Ганц бат тодолч сүний өнөр шингэсгэл анагаад бид тэгэл дуул шингэсэн тэгсэн тахилтан дээр нөрг юм модно гэж манаас уурсан ирээ хоолоо салгаад байна миний бас хоолоо салгаа тэгжээж бас дуулжээж орсон ш бас дуулжж орсон тий англиас ирланд руу ороход оноо авт хоёр бас жоохон багтлаа бит хоёрыг жоохон ингээд нэг хачин бүдүүн нэг бандгар нэг юм нэг том амартай дүрлээсэн нүдтэй мүдтэй тэгвэл бит хоёрын ачааг задлнаа гэдэг. Тэгээд аваад очиод өөр нэг юм төвөрдөд тавиад задлсан чи хонаах нэг эмгтэй болдог. Юпг лев чи юм лев чи юм уу аамас. Тэг хой биш. Тэг парик мэрик ингээ түпл үпл минийхийг онгоц би нэг уяач хөөхт болдог аах нэг ташуур машруу ингээ. Игэд нөгөө хоёр чинь Асан гикон лис мянса он нэкс мен вумё гэн гоо моо англ хоёр эмэгтэйгэн энийг мань хоёр зэн би юу хараад энэ хоёр энэ эмэгтэй болдго юм уу энэ хэрэгтэй болдго юм уу гэдэг бол тэгээ нэг жүжигчний хувцс чинь тэгээд хэрэглэн нь бас тийм мэдгээд өөр өөртөгийгэд аваад явах юм чи бид нар тэгж нэг хөглж шиж гарч ажил гэхдээ ер нь явгаар явахд угсаа хамгийн их юм чи явгаар л болдго шүү дээ нөгөө натураар явход ба өөр бригадаар явход л нэг их юмнууд гарддаг шүү дээ. Тэгээд угаасаа ямар ч нөгөө яг тэр юм тэдэнд үлддэг л дээ бүх баян. Тийм гоё тий. Тэдээс ганц нэг нь хоёр тэгээд яриалах ганц нэг нь ярихгүй тэгэл болно л доо. За явсаа аглахт баярлаа. Тийм урилгыг хүлээж авч ирээд ингээд таныг завгүй байгаа гэж сонссон тий. Завгүй байгаа юм уу дээрээд ингээд цаг зав гаргаж хоёр дүүтэй ярилцаа суусанд бас их баярлаа. За зүгээр таарт бас баярлаа. Энэ сайхан нэвтрүүлэг бас хийгээд чи бас Нөгөө түрүүний миний яриад байсан хүмүүс бас нэг ийм үзээд бас жоохон таймшиг хэлдэг. Оо тий. Би танаас нэг юм асууя гэж бодсон. Нөгөө Бажи Викториан анх ингээд влог хийгээд ингээд ярилцаа суухад энэ юу ямар ач тустай үйл ямар хэрэгтэй ч үгүй их асуудэ. Тийм нэвтрүүлэг үүсгэж байхгүй байхгүй. Ахын мич байхгүй тий. Зүгээр 2 цаг юм уу цаг 30 минут гоо стрессгүй өнгөрөх чинь өөр эндээс авч байгаа юм л гэж хэлдэг байхгүй. Хүн биш те. Хүн инээн гэдэг бол тэгэл тэр бол ямар ч эмнээс илүү л байхгүй. Би бол тэр одоо би нэг бас урд нь ярилцлаганд хэлжсэн. Би өөрөө яг нүдээр үзчихсэн байхгүй. Азийн нэг орны эмлег хорт хавдрыг инээдээр имжилдэг газар. Өвчнүүхөө өдөөс ингэ хараа суучгал шууд инээ. Хэд гүнгүлэнгүү анх хүн чинь инэхгүй шүү дээ. Нэг имж цагаалаад дөнгөөс нараад. Тэгээ хүн чинь нэг хүн янз бүрээр инээгээд хахаар дагаад инээдэг юм байна л дээ. Тэгээд илгэнэ шүү дээ. Бүр тэгээд ингэ инээгээд идэх юм байна нүү. За ингээд инээж гараа гэхдээ тэр бол айгүй том. Тэгэхээр бол ямар ч антибиотикоос, ямар ч илүү бор дарснаас, ямар ч илүү шарын аригнаас би бол тайрын нэвтрүүлгийн хүнд магадгүй хэдэн минутын метрастай байдаг лахан мартачих. Энэ бол молоны авал бүгд өрнө хаа. Гүй гүй. Та тэгээд нөгөө нэг жоохон эвгүй юм яахгүй. Хамаарч үзээ. Эвгүй юм гарсангүй. За за за. Тэгэл энэ бол би бол бодоод байгаа байхгүй юу? Хүн манай Монголд ийм би одоо бас өөрөө бас ийм гоё блогийг хий хаа нэг би бас гэн гэртээ гоё хоолмол идэв шүү дээ. Тэгэхээр бас нэг хүмүүс үзгэлд яа гэх юм те. Тийм шүү дээ. Чөлөөтэй. Гоё чөлөөтэй аглах уу? Яа бууз яаж хэмэгдэг? Хошуур яаж хэмэгдэг? Гоё юм ярих нь уу? Юу сайлуулах гэр бүлийн өнөөдөр манай Монгол улсад гэр бүлийн хүч хэрхийлэл бага насны хүүхэд ингээл энэ бол за яг энэ нэвтрүүлгийн дундар ер нь бол энэ бол хэрэгс хитэрчээд байгаа хөөх. Ур Азиста хэддэн ч орж ирэх лээ. Тэгэхээр энэ бидний үзэл суртлын юм баг байгаа байхгүй юу? Хаа ба нөгөө хүүхэлдэйн чадвар, хаа ба хүүхэл залуучуудын чадвар, заа хүүхэл залуучуудын чадвар баригдчихээн тийм үү? Хүүхэлдэйн чадвар байна одоо ковидтай үед. Өшөө илүү энэ инээдмийн сугууд, өшөө энэ хүүхдийн сугуудыг, өшөө энэ интертайнмент юмнуудыг нэмэх хэрэгтэй. Хүүхдийн юмнуудыг нээх гэсэн чинь бамбууш кафе нэг төр болсон гэсэн. Хинэр хизээ гэсэн бэ? Мэдхгүй. Бамбуш кафе хамаар танаа уухийн сонж доош маг мэдхгүй шүү. Байхгүй байхгүй. Яг ямар ч хэрэгтэй юм. Ямар ч хэрэгтэй одоо. За хамаана блог ивент гэж витафидийн гарын бэлэг та нэг энэ уран бүтээлч хүн учраас энэ кафег яг энэ аюугаа унсаад уугаад үзээрэй. За баярлалаа. Тэ. Энэ нөгөө тайлгчиг мэдээж урлагийн хүн учраас нөгөө хаяа нэг сархтыг
тохируулын хэрэглэх шаардлагатай. Тэр үед уснаас дахаа. Тэр үед оо яг хөө бас тохируулаад хэрэглэхэд тохируулаад хэрэглэхийг хичээдэг дээ. Би их дахаа айгу баярлдсан шүү дээ. Монгол улсын бас нөгөө өдөрч байгаа хүмүүст айгу. Бидний бас яг байнгын минийд хөөртөө хошин шогийн югаар амдруулж байгаа айгу баярлдах байхгүй. Тий. Байхгүй бол манай бас устчих бас үнэндээ бас гоё юм зардаг юм шүү дээ. За маа лог энэ тэгж юби хэрэв бүтээгдэхүүнээ дэжээс энэ нэг хамгийн гол нь дотоод үйлдвэрлэлтэй тэр өөрөө зөөлөн шар хариг. Зөөл хамгийн зөөлгөн зааш. Арай нөгөө Та одоо тэгээ зургт үзээ, хөл мөг үзээ. Тий, тайлгч авуучаал, энээсээ нэг гусчаал. Тэгэл. Тэгэл гоё тий. Яг дөрөө өрөхгүйгээр күлдүүд юугаа кофе уучаал. Орой хөлмгийг чиг олцоо оройгоор болох юм тий. Амдаан 3 3 3 3 тэгэл яаж хийж байгаа тэгэл ингээл удирдлага унаал мэдх юм да тий. Унгаал дан. Ой. Манай сахсан өөрөөр. Амралт өөрөөр шүн юм да тий. Шүн тий. Манай хөлмөг бол дандаа л 3 4 3 4 л. Та ямар багийг дэмждэг? Би Барсаг дэмждэг. Барса. За. Сайн нэр Европт явж байгаа нөгөө Camp Nou single түрэлэнгээс Барса нөгөөтх нь өө хаан хөлөө. Өөрсгийн нэр юм дээ. За сургаггүй аа гэж. Үгүй бас сургатай. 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 Тэгээ Барса 3-1-ээр хожижил. 95,000 хүний судалтай Camp Nou учраас. Яг дээрээс үсгэж хэрэв яг дээрээс үсгэх. Дээрээс үсгэж хийс. Яг ширээндээ тоглож байгаа юм шиг гоё харагдав. Тийм. Бүр илүү гоё харагддаг юм л шээ. Бүр яг тэнд ингээд тоглож, бүр яг ингээд бөмбөг бөмбөг ингээд айгүй гоё. Мэдээж үгүйж доороосаа бүр лаг багт дээ. Тэгтэл. Гэхдээ тэгэд миний надад олдож байгаа билет нөө юм чинь. Ингээд үсгэхэд бүх секторууд нь дуурсцсан дээр л байгаа юм чинь. Монголчууд яг тэгэхээр явж байгаа л аялж байгаа цагийн тулгал авч байгаа юм чинь. Заон байгаас тэ дээрээс үсгэхэд ямар байна гэж асууж байгаа шээ. Тэрдээс нь үзэхэд ямар вэ гэж асуух гол тийм. Дээрээс нь үзэхэд ямар вэ гэж асуух гол байсан. Би яг ахыг бодож байгаа мэдчихгүй. Яг нөгөө цагийн дулаад очицлаа байгаа шүү дээ. Би мэдчихгүй хөөх тэр. Урд нь мэдчих дандаа цагийн дулаад очитдаг. Тэгээ хамгийн сүүлийн билетийг очиж авдаг хөөх. Тэгтээ би өөртөө ориг Барсагийн өмсгөл авсан шүү. Оролтой. Та наадра Монгол цагт дандаа хөлих гэдэг хэлчихсэн сая. А яг Camp Nou дотроосоо авсан гэв юм байна. Camp Nou дотроосоо охинтойгоо нэг нэгийг оролттой авсан. Тийм үү. Барса гэдэг хэдэн жил дэмжиж байгаа юм бэ? А ер нь бол Бразил, Аргентин, тэгэл Челси байсан. Тэгэл Челси, Барса энэ төрлөөр дэмжинэ. Ер нь дэлхийн аваар дэмждэг баг нь юу лээ? Бразил, Бразил, Аргентин. За за за. Би нэг амар үйлж ажиллав лээ. 2012 оны хөлөө дэлхийн аваар Германд нэг 8-1 дүүлдэг. А амжигтай. 10 он баггүй юу? 10 он болов уу? Дараа нь манай Галанд 5-1 дүүллээ яла. Би чинь тэр өдөр нэг урд өдөр нэг хэд хоногийн өмнө захиалга хийгээд яг Бразилийн өнгөөр Монгол цамц хийлгээд Монголын далбаа Бразилийн далбаа хийлгээд ардаа аглуу гэж бичүүл. Тэгээд байхгүй шүү. Ах тийм. Миний өмсгөлөөс л болцсон бахад. Тэр юу нэг тэр өмсгөлөөс л жоохон холбоотой хоёр. 10 онд тэр нөгөө Аргентин юунд Германд хожигдгад байхаа нөгөө манай нэг муу боксинг сугийн продюсер одоо үлзийгээ залуугаа. Тэр яж байгаа сохтой байсныг хэлэх үнэ. Бид нар амралтаар ингээ боловсруулах амралтаар явчихсан байхгүй. Нөө Аргентин шүнжгөө тэргээр ойлаа сохтой яваад. Сохтой л өөдөө яваад байгаа байхгүй. Хич таахгүй байхад газараа сохтой үлээ. Бразил үү? Тий. За тэгээд аглах та башгүй байлаа. А тий энийгээ зөв мартчих. Нөгөө сайт энэ карт тий. Гэр бүл тий. Оо за за. За. Та одоо ингээ айгүй их юм авчихсан. Вахаа. Тий айгүй их юм авчихсан. Таны нөгөө нэвтрүүлэг төлөөд орж байгаа мөнгөд чинь хааж чинь. Би чи гээд бид нар ч одоо ингэхгүй л байна. Та баян энержиг явуулж байгаа. Энергич л байхгүй болохгүй гэж байгаа хүмүүс ээ. Яг тийм. Юу гэвэл манай блогод юу хүмүүс хамгийн энергитик гэдэгт би итгэдэг. Тэгээд аглаа ухаа таныг бол хүүхэд байхасаа үзэж өссөн. Танаас тийм одоо нэг олон аз жаргалыг мэдэрч байсан. Тийм одоо хүүхэд дүүнэр нь байна. Тийм учраас та цаашдаа олон жил уран бүтээл хийж тийм олон удаа тайздэлгэснээ одоо энэ дөрөв гарч нөгөө шинэ жилийн аглаа гэдэг шиг буцаад ямар нэгэн тэмдэглэлт өдөр таныг байхгүй болоод эргээд үүлдэг тэр юмда формда эргээд ороосаа гэж хүсэж чинь тэгээд танд урлагийн өндөр их амжилт хүсэе ах минь. За баярлалаа. Тэгээд яхаа нөгөө таавал ихтэй 40 ихтэй биш шүү гэдэг тасалчих. Таавал дүнжиж дүнжиж гарч байгаа бол биш. Бидээс таавал 50 өгч байгаа гэж хэлүүлдэг билүү гоцох. Яг үн насаа хэлчихв би 47 таа шүү. 50 арай өрөөгөө биш. 50 47 хий настага барал тавьж таха. 47 гэдэг чинь яхаа. Үгүй ээ монголчууд ингэж одоо яг би нэг алддаг байхгүй. Орос доллар бол 46 47 тэгэл өчиг одоо ингэ хий насаа 8 өдөг он гараад цагаас өнгөрөөл 50 тэгэл чи эргэл он гараад наадам өнгөрөөл 51 гэ. Юу 4 5 нас монгол 6-аар нэмээ хийчихэ өгүүлчихэж байгаа зэрэг. Тэгэл тагтай баг өгөхгүй байна. Тана удамч та имэйч 100 л өгсөн юм шүү дээ. Батаара. Батаара. Тааста өгөхгүй зовоох юм.
Би энэ сте Монголын урлыг зөө үрдлэж байгаа. Бүр тэг бүр ихэд нөгөө хамгийн гол хүний нас чагаа тийм. Одоо нэг 50-60-аас хойш 70-аас хойш бол тэгэл яа 110 мар хүртэл 40 жил баа. Аглаа хоолыг 80-90 хүртэл хүмүүсийг зүгээр л болгох яаж лөө л энийгээ дээд нэг тийм байна. Яахгүй хөө. Цагаас магаас аглаах дээр очих хооцоо зүтээ яах юм шиг. Одоо хүн таних байц байгаа гэж. Тэг бүгд нэр очил да урд нэг бүгд нэр очино. Тэгэл гоё л та. Гэтэ манай имээ 107 хөрхтэй бол ухаан санаа за яг нэг юм давтаж ярьдаг болсон. Тэгээд тэрнээс бусдаар бол хүмүүнийг таних маних тэгэл гайхалтай байсан бурхан минь. 107 та хүнд юм давтаж ярьдаг гэж бачи чи 42 та доо нэг юм 10 давтаж ярьдаг болсон байна. 42 хүрээгүй байгаа. За 41 тэ. За тийм өнөөдөр та бүхэнд баярлалаа. Симпл явах нэг. За тийм яг явах гэж явчихсан, явах гэж сайн тийм. Одоо явах. За яваарай. Манай мэдээч нэвтүүлэг маань мэдээ спонсорд байгаа. За тэгээд юу лээ ял та. За чимээ ичээ явж болно. Тэр бол би пепсиг авчих. Тийм симпл явах. Би хаан даатгалаа явчих. А ингийн юм байна нөгөө. Ах тус хэлчээ. Манай симпл гэдэг аппликейшн үүдэг. Одоо Монголын бол одоо симпл маань бол маш олон жил одоо маш удаан бид нартай хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр бид тагаар утсан дээр өөрөө нөгөө хүссэн зээлээ авч болдог тий одоо юм нэг төрлийн одоо банк юм да тий хамгийн гол нь тэгэхээр банк нөгөө яаж юм хэрэг хүссэн зээлээ аваад одоо хамгийн жишээ нь одоо бидний өнөөдөр нэвтрүүлэх дээр хачна бол энэ 100 болж байна 100 цаг болж байна тэгээд одоо хүүхдүүдийн хамгийн хундаг дугуй скутер юу гэдэг нь тий скейт бидний тэр одоо ролик гэдэг юм тэр бүх зүйлийг нөгөө яг симплихан маркетплейс гэж хэлснээс ороод хүссэн бараага яг юу гүгэр хуугур 3 сарын турш 3 сарын дотор бүх иргэн төлөх нөхцөлтэйгээр авах боломжтой болчихсон. Тэгэхээр одоо хүүхдүүдтэй нөгөө яг гинт одоо мөнгө шаардлагатай болдог нэг гой дугуй аваад өгч мөрөөдөг. Тэгээд тийм үед бэлэн мөнгө шууд яг тухайн өдрөө олохгүй та шууд тэр аппликейшнаас шууд ороод тий симплэсээ шууд ороод шууд авчиж байгаа. Гэрний хүргэлттэй. Хүргэлттэй 3 сарын дотор хүргэнэ. Тэг бүх явраага. Дээрээс нөгөө энэ 20 сая хүртэлх. Тэгэхээр хүссэн дугуй энэ хамгийн үнэтэй дугуй хамгийн үнэтэй ер нь юм авчих боломжтой. Тэгээд нөгөө хит хувааж төлж болох 12 сараас 24 сараар хуваа төлөхтэй хүүгээр нь буцаагаа төгсөхөд маш олон юм байна тоххой. Тэгээд симпл бол хамгийн гоё. Тэр аппликейшн шүү. За влогийн бас хамтран ажиллагч хаан даатгал маань түрүүн хилсэнчлэн хариуцлагатай зээлдэгч нар боё автомашин зээлэр авсан өөрийн хамтран ажилладаг банкны санхүүн байгуулгад автомашиныг зээлэр авахдаа хариуцлагатай цаг хугацаанд нь зээлээ төлж исэн. За мөн эргэн зөвлөлтөөр ямар нэгэн одоо автосал гаргаагүй хариуцлагатай жолооч нарынхаа дунд урамшуулт хөтөлбөр зарж байгааны хөтөлбөр нь үхээр 7 сарын 7-нд тэр даатгуулагч нарынхаа дундаас нэг гацтныг шалгууллаа 60 сая хүртэлх төгрөгөнд автомашиныхын зээлийг нь бүрэн хаан даатгал маань төлөх байгаа. Дараагийн урамшууллын суглаа маань 11 сард болох байгаа юм шүү. Тэгэхээр энэ жилдээ 120 сая төгрөгөөр та бүхний автомашиныг зээлэг чөлөөж өгч та бүхэнд бэлэг барих үйлчилгээг хаан даатгал даатгалын компани маань санал болгож байгаа юм шүү. За ингээд аглаа хоо ирсэнд баярлалаа. За баярлалаа. Хоёр дүүдээ үзэгчтэй сонирхолтой яриа өрнөсөнд баярлалаа танд. За баярлалаа. Тэгээд олон олон бас гоё хөгжилтэй яриануудыг өгдөөч те. Хүмүүс өргөж инээд бэлгэлж чагараа. Тэгээд би ч өөрөө бас Хагт таныг одоо тарай өнөөдөр орд ирний асуудал нэг орсонгүй шүү хаа. Ээ тий одоо би чинь байхгүй тий гэж юу? Байхгүй тий барууд. Тий байхгүй гээл ойлгочихё. Тий залуу нас нь байсан баха зүгээр яхаа одоо ч байхгүй баг зүгээр. Одоо бай гэсэн чинь нас мас одоо тий он гараа 50 үлж байгаа. Байхгүй зохол та тий. 20 мөрөөр бол байсан баха тий яхаа тий. Тий хүмүүс өөртөө ойлгочихё. Тэгээд 98 дахь дугаар байла. 98 дахь дугаар. Одоо 100 дугаар хүрэх нь шүү манайха. Заагт хойгада баярлаа. Тэг өөдөөс баян хар цуудаг. Шидэж бид энэ голд гард харагддаг. Хойгада баярлаа. За, тэгээд дараагийн долоо уулзлаа баяр та. За, баярлалаа.